Би яагаад гадаа орж байгаа. За лайв орж ирж байгаа шүү тунгагч. За. Хайхад шууд. За зуны тэргуун сар гарсан юм байна. Эрхэм үндэт нөхдөө өвслийн гишүүдээ. Одоо манай салбар зөвлөл аймаг орон нутагт ажилдаг манай одоо түншлэгчд тэгээд өнөөдрийн одоо хэлцүүлж байгаа асуудлыг сонирхсан бас судлаач тийм ээ. Манай өвслийн гишүүн биш ч гэсэн хамтарч ажилдаг манай үйл ажиллагааг сонирхдаг хүмүүс орж ирсэн байна. Маш их баярлалаа. Тэгэхээр бидний энэ цуврал хэлцүүлгүүдийн үр дүн одоо харагдах тунд өгөж байна. Боловсролын яам бол боловсролын багц хуулийнхаа төслийг хэлцүүлж хэлж байна. Одоо өчигдрөөс хэлж байгаа юм шиг байна. Тэгэхээр бид нар бол энэ хуулинд иргэний нийгмийн байгууллагууд боловсролын судлаачдын зүгээс боловсролын салбарт талууд юу хүсэж байгаа гэдгийг л одоо танилцуулахыг хүсэж юм цуврал онлайн хэлцүүлгүүдийг хийсэн байгаа. Тухайлбал боловсролд оролцогч талууд гэдэг дотор бид нар багш, эцэг их, суралцагч гурыг юуны төрөнд одоо авч үздэг. Тэгээд боловсролын иргэний нийгмийн байгууллага, мэргэжлийн холбоод, судлаачид, олон улсын байгууллага, хандиулагчид гэх мэтлэн талуудыг бол бид нар ерөнхийдөө боловсролд одоо боловсролын салбарт оролцогч талууд гэж тодорхойлоод тэгээд бид нар бол энэ гол хуулийн дээр бол дуу хоолойгоо өргөх ёстой. Бидний одоо санаа бодлыг сонсч байж хууль хийх ёстой гэдэг ийм итгэл үнэмшилтэйгээр энэ хэлцүүлгийг хийсэн. Гэхдээ та бүхэн энийг бол нэг удаагийн PPT гэж ерөөсөө ойлгож болохгүй. Өөрөөр эвсэл 2019 оны одоо 6 сард 5 сараас эхлээд ажлын хэсэг байгуулад өөрсдийнхөө одоо чухал гэж үзсэн сэдвүүдээр саналаа боловсруулад ардаа гихчээд өгөө агараа саналаа боловсруулсан бүр ажлын хэсэг байгуулагдаад саналаа боловсруулад гишүүдээрээ хэлэлцүүлээд удирдах зөвлөлдөө танилцуулаад эцэлж гаргасан саналуудаа боловсролын яамд хөргүүлсэн боловсролын яамны ажлын хэсэгтэр удаа танилцуулсан тэгээд олон нийтэд бас энэ онлайн одоо хэлцүүлгээр хүргэж байгаа. Гэхдээ бидний хүргэж байгаа санал бол албан ёсны яамд хүргэж байгаа санал бол шууд хуулинд өгж байгаа санал. Энэ онлайн хэлцүүлгээр бол бид нар илүү дэлгэрэнгүй тайлбартай, онолтой, судалгаа нотлохоотойгоор өөрсдийнхээ саналыг ингээд цувралаар танилцуулж одоо бараг дуусгалтандаа орж байна. Тэгээд энэ хуулийг одоо засгийн газар дүргэн бариад улсын хурал дээр очихоор нь бол бас бид нарийн энэ саналуудаа хэвлэж гаргаад улсын хурлын гишүүдэд хүргүүлэх хэлцүүлэг хийх гэх мэтлэнгээ бас үргэлжлүүлэн ажиллана гэж төлөвсөн байгаа. За ингээд та бүхнийг хэлцүүлэгтээ урьж байна. Идэвхтэй оролцож, чөлөөтэй асуулж, саналаа хэлж, идэвхтэй оролцохыг уриалж байна. Мөнгө чимэг over to you. За манай хэлцүүлэгт одоогоор 40 хүн оролцсон байна. Тэгээд эхний илт гихчийг урьж байна. Сургуулийн эцэг их багшийн үндэсний нэгдсэн холбооны ерхий зохицуулагч ганц цэг та бүхэнд нийгмийн их хариуцлагын талаарх илтгэлээ танилцуулнаа. Илтгэлийн нийт хугацаа 35-аас 45 минут байгаа. За тэгээд илтгэгчийг цагаа барихыг бас хүсье. За та бүхэн тухайн илтгэлийн агуулгатай холбоотой асуулт тодруулах зүйл байх юм бол чатаар бичих болон Facebook лайвын доор комментээр бас та бүхэн саналаа бичиж болно. За ганц цэг зохицуулагчийг өрье. Сайн байцгаана уу, бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За би танилцуулга та бүхэнд хүргэе. За миний танилцуулга болохоор нийгмийн их хариуцлага гэсэн танилцуулга маань байна. За энэ хүрээнд ярих агуулга нь болохоор нийгмийн их хариуцлага сайн засаглалын арга хэрэгсэл болох нь. За боловсролын салбарт нийгмийн их хариуцлагыг бэхжүүлэх шаардлага юу вэ? Нийгмийн их хариуцлагын үндсэн ойлголтууд, иргэний нийгмийн байгууллагын оролцоо, сургуулийн ардчилсан хамтын удирдлага, за боловсролын хуульд өгөх санал дүгнэлт гэсэн ийм агуулгаар та бүхэнтэй хуваалцах гэж байна. За нийгмийн их хариуцлага гэдэг нь болохоор зэрэг ерөөсөө энэ сайн засаглалыг бэхжүүлэх, сайн засаглалыг бий болгох арга хэрэгсэл гэж одоо Дэлхийн банк болон бусад олон улсын байгууллагууд
үзэж байгаа. За тэгэхээр бид нар одоо сайн гэдэг нь одоо юу юм бэ гэхээр зэрэг хүн болгоны нөгөө хүсэж байгаа хүн болгонд ашигтай тэр зүйлийг хийж байгаа. За харин засаглал гэдэг маань болохоор зэрэг үр дүнд суурилсан шийдвэр гаргах энэ процесс үйл явц байгаа даа. За тэгэхээр сайн засаглал энэ хоёр маань нийлээд одоо манай нийгэмд юу болох юм бэ гэхээр зэрэг аль алинд нь ашигтай гэсэн шүү дээ тий. За төр болон иргэний аль алинд нь ашигтай үйл ажиллагааг үр дүнтэй хэрэгжүүлэхэд чиглэсэн тэр шийдвэр гаргах. За түүнийг хэрэгжүүлэх энэ үйл явц юм. За тэгэхээр зэрэг хэрхэн энэ сайн засаглалыг бий болгох юм бэ гэхээр зэрэг нийгмийн их хариуцлагын одоо арга хэрэгслийн үндсэн дээр иргэдийн оролцоотойгоор одоо сайн засаглал бий болох боломжтой гэж үзэж байгаа. За тэгэхээр яг нийгмийн их хариуцлага гэдэг нь ямар ойлголт юм бэ гэхээр зэрэг зохион байгуулалттай чадварчсан иргэд төрийн үйлчлэгийг сайжруулж иргэдийн амжиргааг дээшлүүлэх, иргэдийн эрхийг хамгаалахын төлөө төрийн үйл ажиллагаанд бүтээлчээр оролцож үр дүн хянах үйл явцаа гэдэг ингээд олон улсын байгууллагууд маань үзэж байна. За яагаад одоо боловсролын салбарт нийгмийн их хариуцлагыг бэхжүүлэх ёстой юм бэ гэхээр зэрэг өнөөдөр бидний хувьд болохоор боловсролын салбарт бүхий л байх ёстой зүйлүүд маань байна. Бодлого, хууль, хөтөлбөр, тогтолцоо, суралцагч, багш, удирдлага гэдэг бүгд байна тийм. Гэтэл одоо боловсролын салбарт оролцогч талууд маань болох багш, захирал, сурагч тийм иргэд эцэг эхчүүд бол одоо энэ боловсролын салбарынхаа хууль, дүрм, журам, хөтөлбөр, тогтолцоог бүрэн дүүрэн мэдж гин үү? Энэ талаар мэдлэг мэдээлэлтэй байна уу? Иргэн төрийн хооронд мэдээлэл солилцож байна уу? Санал санаачлага одоо үзэл бодлын дэмждэг юм уу тий? Иргэдээс гарч байгаа. За хөтөлбөр сурах бичиг байгаа ч гэсэн хичээл чанартай байж чадж гин үү? Сурлын амжилт сайн байна уу? За багшийн ажлын үр дүн үнэнд зөв дүгндэг байна уу? Одоо тэгээд сургуулийн чанар ямар байна? Яагаад сургуулийн чанар сайжрахгүй байна? Бүх нийтэд хүртээмжтэй тэгш чанартай ийм боловсролыг олгож чадаж байна уу гэсэн энэ асуултууд бол асуудал хിവэрэ байгаад байна. Эдгээр шалтгаануудын улмаас боловсролын салбарт сайн засаглалыг бэхжүүлэх шаардлагатай гэж үзэж байна. За тэгээ боловсролын салбарт сайн засаглал бий болж чадаагүйгийн ийм үр дагавар нь юу юм бэ? Муу засаглалтай байгаад байгаагийн үр дагавар нь юу юм бэ гэхээр зэрэг одоо ерөөсөө сурлын амжилт доогуур архагсан санхүүгийн дутагдaltaй сургуулиуд төрийн байгууллага үйлчлэл үзүүлэгчид эцэг ихэд одоо хариуцсан тайлгнадгүй те мэдээлэл өгдөггүй орон нутгийн хэрэгцээнд хариу үзүүлдэггүй сургуулийн хүртээмж оролцоо төгсөлтийн ялгаатай байдал зэргээс бол нийтлэг харагдаж байгаа. За энэ үр дагаврыг бид нар бол 2016 оноос хойш орон нутагт ажиллаж байгаа хугацаанд тэдгээр сургуулиудын одоо хамт олон маань өөрсдөө засаглалын орчиндөө одоо үнэлгээ дүгнэлт хийгээд тэр үндсэн дээр гарсан энэ үр дүн болж харагдаж байгаа. Тэгээд зөвхөн энэ орон нутагт хийсэн үнэлгээний үр дүн биш. Ерөнхийдөө манай Монгол улсын боловсролын салбарын ерөнхий дүр зураг бас нийтлэг энэ дээр бас ажиглагдаж байгаа гэж үзэж байна. За тэгээд ер нь баримтчүүдэд одоо төр олон нийтийн хяналтанд боловсролын салбар байна. За мөн 2015 онд доктортой үсгийн 4-р зорилгыг биелүүлэх ингээ амлалтыг манай төр засаг авсан байгаа. За гэхдээ одоо энэ боловсролын салбарыг одоо амжилттай байлгахад хамгийн гол одоо үүрэг хариуцлага хүлээх хүн зөвхөн төр засаг биш ээ. Энэ бол хамтын хүлээх оролцогч талуудын үүрэг хариуцлага гэж бид үзэж байна. За тэгэхээр зэрэг энэ оролцогч талууд маань хин юм бэ гэхээр зэрэг мэдээж төр засгийн газар байгаа. За сургуулийн удирдлага, багш, эцэг эх суралцагчид, төрийн бус байгууллагууд, олон улсын байгууллагууд, хувийн хөвшилгээд одоо нийгмийн бүхий л талууд хамтаараа хариуцсан ажиллаж ийж энэ боловсролын салбар маань чанартай бид нарын хүсэж байгаа тэр хэмжээнд хүрэх нэ. За энэ нийгмийн их хариуцлагыг одоо бэхжүүлэх хамгийн гол зарчмууд гэж байна. За эдгээр талууд маань болохоор зэрэг бие бинийгаа шүүмжлэх, буруутгах биш, бүтээлч хамтын оролцоотой ажиллана. Баримт нотлохоотой, за арга хэрэгслийн үндсэн дээр одоо үндэслэн ийм нотлохоотой зүйлсийг гаргаж иж асуудал болгож тавьдаг байгаа. За мөн оролцогч талуудын харилцан түншлэл, эргэх холбоог бий болгох, итгэл үнэмшил, бодит шаардлага тулгуурсан ийм үйл явцыг
үйл явцтай ийм зарчимтай явагдах нэ. За тэгээд энэ нийгмийн их хариуцлагын үндсэн дээр сайн засаглалыг хэрхэн бий болгох юм бэ гэхээр 3 гол үндсэн элемент байгаа. За нэгдүгээрт нь болохоор ил тод байдал. Энэ бол шууд мэдээлэлтэй холбоотой. За мэдээлэлтэй байж ээж иргэд бид бүх хүмүүс оролцох боломжтой болно. За оролцоог чанартай болгохын тулд мэдээллийг маш хүртээмжтэй, олзцтой, зөв, шинчилсэн бүх хүмүүст ойлгомжтой энэ хэлбэрээр нь олох нь шүү дээ, тий. Тэгэхээр зэрэг одоо бүгд тугаар жишээлбэл одоо дохионы орчуулгаар эсвэл бариалаар бичсэн ч гэх юм уу, тий. Энэ бүх байдлыг харгалзаж үзсэн ийм мэдээлэлээ ил тод нээлттэйгээр хүмүүст түгээх нэ. За үүний үндсэн дээр хүмүүс иргэд маань чадахчиж тий мэдлэг мэдээлэлтэй болж эрх мэдэлцснээр бол их хариуцлага бий болно. За энэ болохоор зэрэг одоо сургуулийн захирал одоо буцаагаад нөгөө эцэг эхэд маань багш нартаа сурагчдаа хариуцсан тайлгнадаг ийм их хариуцлагын процесс явагдана гэсэн. За тэгээд энэ дээр болохоор зэрэг мөн хамгийн чухал нэг элемент нь болохоор оролцоо байх нь тий. За оролцоо гэхээр бид нар бол манай байгууллагын гишүүн байгууллагууд ер нь бусад иргэний нийгмийн байгууллагуудын хувьд маш сайн ойлголттой болсон байгаа даа нь бас ажиглагдж байгаа. Өнгөрсөн өдрүүдэд бас нүүбийн оролцооны талаар ийм удирдамж танилцуулах сургалтанд хамрагдаж энэ талаар бас нэлээд ойлголтыг авлаа. Ерөнхийдөө бол бид нарын үзэж байгаа тэр оролцоо өнөөдрийн төвшингийн оролцоо болов жинхэнэ оролцоо биш ээ. Ямар нэгэн уулзалт сургалтанд бүртгүүлэл явцдаг. Би ирсэн шүүгээд нүрээ харуулад явцдаг тийм оролцоо биш. Өөрийнхөө үгийг хэлжтэй, өөрийнхөө асуудлыг танилцуулж, шийдвэр гаргахад нь дуу хоолойгоо үргэж нөлөөлж, за тэгээд шийдвэрээ гаргасан тохиолдолд буцаагаад одоо хэрэгжилтэнд нь хяналт тавьж гар бие оролцож байгаа энэ оролцоог өнөөдрийн хувьд жинхэнэ бодит оролцоо гэж үзэж байгаа. За тэгэхээр бас оролцооны талаар бас нэмэлт мэдээлэл өгөхөд одоо бусад олон улсын байгууллагуудад мөн ийм төрийн байгууллагууд нь бүр одоо оролцоог хариуцсан албан тушаалтан ажилтан хүртэл ажилуулад хүмүүст мэдээлэлээ маш сайн өгөх ёстой юм байна. Тэгжээж хүмүүс оролцдığım байна гэдэг ингээд суралцаад явж байгаа сайн жишээнүүд бас яригдчихсэн. Тэгээ оролцоог байгууллага болгон бас оролцоог одоо хангах ийм дүрм журмыг хүртэл бий болгож ажиллаж хийж байгаа юм байна. Тэгэхээр зэрэг одоо бид нар нийгмийн одоо ийм сайн засаглалтай, их хариуцлагатай байлгахын тулд оролцоог хамгийн чухалчилж одоо тэр хүнд байгаа ямар асуудал байна тухайн хүн л мэднэ шүү дээ тий. Жишээлбэл одоо дотор байранд амьдардаг хүүхдийн асуудлыг дотор байрны хүүхдүүд л өөрсдөө мэднэ. Бусад хүмүүс бол мэдгүй бач шүү дээ. Тэгэхээр дотор байрны асуудлын талаар хэрвээ шийдвэр гаргаж байгаа бол тэр хүүхдүүдээс санал хүсэлт дуу хоолойг сонсч иж шийдвэр гаргана гэсэн үг байна тий тухайлбал. За тэгээд одоо нийгмийн их хариуцлага гэдэг маань яг энэ хэсэгт бол харагдаж байна. Төрөөс одоо иргэн хариуцлага шаардах тий. Одоо дотор байр за сургуулийн тухайд бол санхүүжилт хүрэлцэхгүй байна гэх юм бол ямар учраас санхүүжилт хүрэлцэхгүй байгаагаа иргэд багш эцэг их суралцагчид өөрсдөө маш сайн үндэслэлийг гаргаад төрлөө шаардлага тавина гэсэн үг. За төр энэнийг харж үзээд хариу үйлдэл үзүүлэх нь шүү дээ тий. Аваад ингээд алга болчихгүй буцаагаад энэ хүмүүс танаа санал хүсэлтийг шаардлагыг хүлээж авлаа. Хүлээж авахгүй бол ямар учраас хүлээж авахгүй байгаа юм бэ гэсэн ийм хариу үйлдэл үзүүлээд хэрвээ хүлээж авсан бол ямар үйл ажиллагааг явуулж ямар шийдвэрт хүрсэн юм бэ? Сургууль дээр ямар санхүүжилт нэмэгдсэн юм бэ ч гэдэг юм уу? Энэ байдлаа хариуцсан тайлгнаж буцаагаад сургуулийн хамт олон буюу эцэг их багш сурагч удирдлагуудад мэдээлэл хүргээд энэ үндсэн дээр нь буцаагаад иргэд маань нөгөө санхүүжилтээрээ хийсэн юмаа төр бусад иргэдэд орон нутагтаа гэх мэтчлэн ингээд тайлагнаад ийм хамтын үүрэг хариуцлага байх нэ боловсролын салбарын үйл ажиллагаа сайжрах нь. За тэгэхээр нийгмийн их хариуцлага гэдэг бол энэ ерөөсөө харилцан хариу үйлдэл хийсэн ийм үйл явц процессоо гэж ойлгож байна. За тэгээд энэ дээр бас нэг яг манай сургуулийн эцэг багшийн холбоод маань нийгмийн их хариуцлагыг одоо хэрэгжүүлж ажиллаж байгаа
иргэний нийгмийн байгууллага гэж бид нар бас үзэж байгаа. Тийм болохоор зэрэг бас энэ жишээг дурдъя гэж бодсон. За сургуулийн эцэг багшийн холбоо байгуулсан гол зорилго нь болохоор ерөөсөө сургуулийн түвшинд бид нарын яриад байгаа энэ сайн засаглалыг бий болгох. За ингээд сайн засаглал бий болгосноороо бид нар одоо юуны төлөө ингээд ажиллаад байгаа юм бэ? СЭП-үүд маань эцэг их багш хүүхдийн нийтлэг эрх ашигыг нэгтгэн боловсролын салбар улмаар нийгмээ эргээр өөрчлөхийн төлөө сургуулийн удирдлага, нутгийн засаг захиргаа, иргэний нийгмийн байгууллагатай өргөн хүрээнд хамтран ажиллана гэд ийм СЭП-ийн дүрм дээрээ заасан ингээд ажиллаж байгаа. За эдгээр сургуулийн эцэг их багшийн холбоод маань өнөөдрийн байдлаар 32 байгууллага байна. 8 аймгийн. За энэ аймагуд маань болохоор зэрэг бас хэрхэн ажиллаж байгааг би нэг товчхон бас нэг зургаар үзүүлье гэж бодсон. За ингээд 16 оноос хойш одоо өнөөдрийг хүртэл ажиллаж байна. Доктортой ажиллаж байна. За тэгэхээр эдгээр байгууллагууд маань болохоор ерөөсөө сургуулийн түвшинд бас хамтран ажилладаг тий. За сургуулийн түвшинд яаж хамтран ажилладаг юм бэ гэхээр эцэг эхчүүдтэй бусад багш нартай ингээд мэдлэг мэдээлэл олгох уулзалт сургалтууд зохион байгуулдаг. За сургуулийн одоо орчин цогц орчинд бол үнэлгээ хийж байна тий. Тухайлбал засаглалын орчин, сэтгэл зүйн орчин, материалын орчинд үнэлгээ хийгээд тэнд гарсан асуудлуудыг сургуулийн захирал удирдлагуудад зөвлөмж байдлаар хүргүүлж байна. За өнөөдрийн байдлаар одоо ингээд захирлууд маань тэр зөвлөмжийг хүлээж аваад багш одоо ажилтнууд эцэг эхийнхээ хурал дээр бас ийм зүйлийг та бүхний зөвлөмжийн үндсэн дээр хийгээд хэрэгжүүлчтэй гэдгээ бас хариуцсан тайлгнадаг болсон байна. За тухайлбал энд бас захирал тайлгнаж байгаа байдал харагдаж байна. За тэгээд одоо материалын орчны хувьд бол сургуулиуд дээр одоо ийм хүүхэд хөгжүүлэх өрөөнүүд байгуулсан байгаа. За СЭП өөрөө үйл ажиллагаа явуулахаас гадна хүүхдүүдийн сургалтын амжилтыг дээшлүүлэх талаар бас эцэг их багш нар хамтран ажиллаж байгаа. За мөн энэ доод зурган дээр болохоор Булган аймгийн Бугат сумын ариун тунгалаг захирал маань маш их дэмжиж ажилладаг байгаа. За тэгээд шинэ сургууль баригдсанд бол одоо бүр ингээд СЭП-ийг ингээд амжилтаа сайн сургуультайгаа түншилж ажиллахын зориулж өрөө ингээд гаргаад тохижуулж өгсөн ийм сайн жишээ бас байна. За ингээд яагаад ийм СЭП өрөөтэй байх хэрэгтэй юм бэ гэхээр зэрэг нөгөө эцэг эхчүүд маань оролцох гээд ирэхлээр багшийг хүлээх, анги танхим чөлөөтэй болохыг хүлээх гээд те маш их хугацаа алдаж ингээд итгэхгүй байдал үүсэх шалтгаан болдог байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ийм өөртөө гэсэн өрөөтэй учраас дуртай үедээ ирээд багш нартай хүүхдүүдтэйгээ ингээд ажиллах удирдлагуудаач байна уу? Нөгөө бусад талуудтайгаа ингээд харилцан ажиллах юм боломж нэгсэж байгаа. За тэгээ материалын орчны хувьд маш олон ажлуудыг хийж байна. Энэ ариун цэврийн байгууламж өрөө, за тэгээ хүүхдийг хөгжүүлэх өрөө тий. За бага ангийн хүүхдүүдээ ингээд хүлээж авах хоорондоо эцэг эхчүүдэд зориулсан ийм санал ширээтэй хүүхэн тоглог. За бага насны ангийнхаа хүүхдүүдэд зориулсан одоо ийм уншлагын номын болон за гадаад талбайг тогтжуулсан байдал бас харагдаж байна тий. За мөн аюулгүй байдлыг хамгаалах үүднээс энэ замын гарч гаргалгаа мөн байгаль орчин одоо нөгөө ногоон байгууламж байгуулах дээр бас мөн хамтарч ажиллаж байна. За тэгээд мөн өөртөө төсөл хөтөлбөрт оролцож байгаа жижиг төслүүд бичээд төсөл хөтөлбөрт оролцсноороо цаашлаад одоо энэ хичээлийн хэрэглэлд бэлдэх үйл явцад хүртэл багштайгаа ингэж хамтарч ажиллаж байгаа. Ийм үйл явц процессууд өрнөж байгаа. Энэ нь эргээд одоо нөгөө сургуулийн амжилтанд нөлөөлөхөд маш сайнаар нөлөөлдөг. Хүүхдүүд эцэг эхийгээ сургууль дээр ирээд ингээд хамтарч ажиллаж байгаа байдлыг хараад маш урамтай хичээл сургалтандаа бас анхааралтай суралцдаг байгаа нь бас тийм жишээнүүд гарсан байгаа. За ийм одоо ковидын үед тухайлбал ийм богцууд гэрээр аялах ийм богц. За тэгээд явуулын номын сан гэдэг багш эцэг эхчүүд нь ингээд хамтраад ийм номын сан хүртэл ингээд оёод дотор нь хөөрхөн номнууд хийгээд анги ангаараа хүүхдүүдээрээ ээлжиж ингээд хөргүүлээд уншаад тэмдэглэл хөтлөөд ингээд ажилласан байгаа. За мөн малчин эцэг эхчүүдтэйгээ хамтарч ажилладаг. Тэд нарт мэдлэг мэдээлэл өгдөг. Янз бүрийн багийн үйл ажиллагаан дээр очиж мэдээлэл өгж, сургууль дээр зохион байгуулагдаж байгаа хүүхдийн төлөө ажиллаж байгаа тий. Энэ ажлынхаа талаар за тэгээд мөн сургалтууд хийж байна, уулзалтууд хийж байна. Хүүхдийн эрэг хүмүүсийн талаарч гэх юм уу
эцэг их багш нар маань ингээ хамтраад ажиллаж байна. За мөн СЭПХ маань өөртөө хийсэн үйл ажиллагаагаа хариуцсан тайлгнахыг болвол маш үлгэр жишээ үзүүлээд сурсан байгаа. За тухайлбал энэ ковидын үед Увс аймгийн 100 говь сумын СЭПХ-ийн маань энэ гол зам дээрээ сумынхаа гол зам дээр ингээд одоо самбар босгоод энэ дээрээ өөрсдийн үйл ажиллагааны тайлан мэдээллийг бүгдийг тавьсан байгаа даа байхгүй юу. Тэгэхээр энэ бас хариуцсан тайлгнах бас сайн жишээ гэж үзэж болно. За тэгээд сум аймаг сумдынхаа удирдлагуудтай мөн хамтарч ажиллаж байна. За боловсролын газрын санхүү төсвийн мэргэжлэнүүдтэй за тэгээд одоо энэ Баян-Улгийн аймгийн Улаан ус сумын удирдлагууд бол СЭПХ-нд хийсэн ажлынхаа талаар бас тайлагнаж мэдээлэл өгж байгаа тий. Одоо энэ Булган аймгийнхан маань бас маш идэвхтэй энэ дээр манлайлж ажилладаг. Аймгийн бүхий л шатны удирдлагуудтай очиж төлөөллүүд маань уулздаг. За асуудлуудаа танилцуулж тавьж шийдвэрлэх талаар бас идэвхтэй ажилладаг байна. За тэгээд одоо ингэж ажилласны үр дүнд ямар үр дүн гарах гэдэг юм бэ гэхээр эргээд нөгөө хүүхдүүдэд маань илүү сайн сайхан байдалд нь нөлөөлж байгаа. За тухайлбал энэ Баян-Улгийн аймгийн Буянт сумын СЭПХ-ийн бол 2 жил дараалан аймгийнхаа удирдлагуудтай нөлөөллийн уулзалт хийсний үндсэн дээр хөвгүүдийнхаа дотор байрны санхүүжилтийг шийдүүлж авсан байгаа. За биднийг очих үед бол үнэхээр хэцүү байдалтай юм дотор байрнаа захан тий ингээ дээрээсээ нуурж байгаа байдалтай ямар ч хаалга цонх чийдэнгүй юм байдалтай байсныг одоо ийм санхүүжилт авснаар 75 сая төгрөгийн санхүүжилт авснаар доторх байдал нь ингээд бас харагдаж байна. Хүүхдүүд амьдрах бас орчин бүрдсэн байгаа. За тэгээд мөн энэ хилэлцүүлэг нөлөөллийн уулзалтуудын үр дүнд урлаг заалтаа болж байна. Нар хангаан Батцэнгэл шинээр бүр урлаг заал бариулсан. Булган аймгийн Бууц сумынхан маань ийм шинэ сургууль байгуулах, ийм шинэ заалтай сургууль дотор байртай болох хүртэл ийм нөлөөллийн үйл ажиллагаанууд явуулж ажилласан байгаа. Тэгэхээр зэрэг энэ маань болохоор хамгийн гол нь нөгөө нийгмийн игэх хариуцлагыг одоо сургууль дээрээ хэрэгжүүлж байгаа эцэг их иргэд багш нар ингээ хамтран оролцсны үндсэн дээр хэрэгжүүлсэн юм сайн жишээ гэдэг талаас та бүхэнд бас дурдж байна. За тэгэхээр зэрэг энэ сургуулийн эцэг багшийн холбоо маань мөн иргэний нийгмийн байгууллага буюу төрийн бус байгууллагын статустай ажилладаг байгаад байгаа. Тэгэхээр зэрэг нэг талаас нийгэмд энэ төрийн бус байгууллагуудын чадвар хяналт оролцоо хүчтэй байх шаардлага зүй ёсоор бас гарч ирж байгаа. Ийм байснараа бол төрийн зүгээс иргэн болон иргэний өмнө хүлээсэн чиг үүргээ бүрэн дүүрэн хэрэгжүүлэхтэй захиргааны хүнд сурдлыг харж нээлттэй ил тод хариуцлагатай болгох төрийн үйлчлэгийг иргэдэд илүү ойртуулах зэрэг ийм боломжуудыг эргэлхийлж ажилладаг ийм давуу талыг бий болгодог байгаа. За нөгөө талаас болохоор зэрэг иргэний нийгмийн байгууллагууд маань илүү бас чадвартай, хяналттай, оролцоотой, хүчтэй байх шаардлага тулгарч байна. За тэгэхээр зэрэг иргэний нийгмийн байгууллагууд маань ийм байснараа төрийн зүгээс одоо бас нийгэмд иргэний өмнө хүлээсэн чиг үүргээ бүрэн дүүрэн хэрэгжүүлэхэд нь тодорхой хэмжээний тусдаа үзүүлж хамтарч ажиллах боломжтой байгаад байна. Тэгээд одоо нөгөө янз бүрийн гэрээт ажлууд гүйцэтгүүлэх тий хараад тусаар үйл ажиллагаагаа явуулах гэх мэтлэнгээр одоо ийм хууль бодлогын хүрээнд бас таатай орчныг бий болгох шаардлага үүссэн байна. За тэгээд энд боловсролын салбарын хувьд болохоор зэрэг сургуулийн ардчилсан хамтын удирдлага бас маш чухлаа гэж нийгмийн игэх хариуцлагын үүднээс харахад чухал байгаад байна. За сургуулийн засаглал нь болохоор зэрэг сургуулийг сайжруулах үйл хэрэгт оролцогч талууд байгууллагууд идэвхтэй оролцох хамтран ажиллахыг хэлнэ. Зөвхөн захиралт нэг шийдвэр гаргаад тэр шийдвэрийг бусад хүмүүс бүгд дагаад ажилладаг биш. Харин нөгөө оролцогч талууд маань дуу хоолойгоо хүргэх. За тухайлбал одоо малчин эцэг эхчүүд юу хүсдэг юм бэ? Хүүхдүүд нь ямар байгаасаа гэдгийг хүсдэг юм бэ гэдгийг малчин эцэг эхчүүд л асуудлаа мэднэ те хүүхдүүдийнхээ асуудлыг мэднэ. За тэднийг яаж сургуулийн үйл ажиллагаанд оролцуулах вэ гэдэг талаар өөртөө нь бас санал асуулга явуулж саналын сонсноороо идэвхтэй оролцуулах энэ арга зам нэгнэ гэсэн үг. За тэгээд мөн сургуулийн удирдлага гэхээр зэрэг эрх зүйн баримтчүүдэд бол сургууль цэцэрлэгийн зөвлөлийг удирдах гол байгууллага гэж тусгасан байгаа. Тэгэхээр зэрэг бид нар бас энэ талаар одоо хуульд санал өгтөө бас тусгасан байгаа.
За хуульд тусах саналуудыг бол та бүхэнд бас танилцуулъя. Төрийн бас байгууллагуудын оролцоог болов хангах талаар энд байна. За салбарын хөгжлийн бодлого, захиргааны хэм хэмжээний асуудлуудыг боловсруулах, хилэлцүүлэх, түгээн дэлгэрүүлэх, оролцох, зөвлөмж өгөх байж болох нь. Бие даасан болон хамтарсан судалгаа хийх, сургалт зохион байгуулах, за ажлын хэсэгт ажиллах, шинжээчийн дүгнэлт гаргах, гэрээний үндсэн дээр төрийн зарим чиг үүргийг хэрэгжүүлэх, боловсролын салбар, байгууллага, хүний нөөц, техник, технологи, хөгжил, чанар, хүртээмж зэрэг чиглэлээр шилдэг туршлага нэвтрүүлэхэд бол хамтран ажиллах хэрэгтэй байх. Боловсролын тухай хууль тогтоомжид нийцүүлэн гаргах, нийтээр дагаж мөрдөх хэм хэмжээний актын талаар санал өгөх гэсэн саналуудыг бол төрийн бас байгууллагын оролцоог дэмжихэд гаргасан. За сургуулийн арчсан хамтын удирдлагыг бол сургууль дээр ерөөсөө ийм эцэг эхийн байгууллага ажиллахыг хуульчлаач гэсэн санал тавьсан. За тэгээд мөн сургууль цэцэрлэгийн зөвлөлийн үйл ажиллагааг сайжруулахын тулд сургуулийн зөвлөлийн үйл ажиллагааны чиглэл, ажиллах журмыг батлах үүргийг салбарын яамд нь одоо хүлээлгэх, сургуулийн зөвлөлд сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн байгууллагаас төлөөлөл оруулах, тэгш хамруулах боловсролын бодлогын хэрэгжилтэнд хяналт үнэлгээ хийх, дэмжлэгийн үйл ажиллагаанд хяналт тавих. За зөвлөлийн үйл ажиллагаа явуулахад шаардлагатай зардлыг байгууллагын төсвөөс санхүүждэг болох. За цэцэрлэгийн эрхлэгч сургуулийн захирал нь зөвлөлийг үйл ажиллагаа явуулах нөхцөл боломжоор хангах, зөвлөл нь эрхлэгч захирлын үйл ажиллагаанд үнэлэлт дүгнэлт өгч тэднийг томилох, төлөөлөх эрх бүхий байгууллагад санал тавих тийм. За зөвлөлийн бүрэлдэхүүнтэх суралцагч, эцэг эх асран хамгаалагчийн төлөөлөгч нь нийт гишүүдийн 51%-аас доошгүй байх гэсэн заалтуудыг оруулж өгөөч гэсэн санал тавьсан. Тэгээд ерөнхийдөө бол эхний байдлаар бол боловсруулагдсан санал бас эдгээрээс тодорхой хэмжээгээр тусгагдаад явж байгаа харагдсан. За тэгээд одоо дүгнэж хэлэхэд бол бүх нийтэд хүртээмжтэй, чанартай, тэгш хамруулсан боловсрол олгоход олгох энэ зорилтод хүрэхийн тулд хамтын ажиллагаа, уялдаа холбоотой харилцаа хамгийн чухал. Төрөүний оролцогч талуудын маань тийм ээ. За төрөөс хязгаарлагдмал боломжийн хүрээнд хууль эрх зүйн үндэслэлтэй зорилт биелүүлэхүйц үйл ажиллагаа явуулж чадах юм бол одоо нөгөө иргэдийн итгэл дэмжлэгийг авч чадна. Иргэд маань оролцоод эхэлнэ. Ингэж чадахгүй тохиолдолд боловсролын чанартай одоо боловсрол олгох байдал маань бас хязгаарлагдаж тий ашигын төлөө хийм хувийн хвшлийнхэн орон зайг нөхөж улмаар энэ үйл ажиллагаа зохицуулалтгүй явагдаж эмзэг бүлгийн одоо иргэд улам хохирсоор байх нь тиймээс боловсролын салбар бид бүгдийн хамтын үүрэг хариуцлага нийтийн хүчин чармаалтын үр дүнд хөгжинө. Боловсрол нь үүрэг хариуцлагыг авсан дан ганц тоглогч бус олон талуудын хуваан авсан үүрэг хариуцлагын дүнд үн цэнтэй үр дүнтэй байж чадна. За сургууль албан ёсоор төрийн өмнө албан бусаар эцэг их суралцагчдын өмнө үүрэг хариуцлага хүлээдэг байгаа. Тэгэхээр зэрэг нийгмийн их хариуцлагыг олон нийт хүлээснээр сургуулийн үүрэг хариуцлага мөн дээшлүүлж чадна гэж үзэж байна. Энэ байдлыг бас түрүүний сургуулийн эцэг их багшийн холбоод маань бас оролцоод явж байгаа. Бас үдийн цай хөтөлбөрт хяналт тавьдаг ийм багт нь ордог. Сургуулийн зөвлөлд бас сургуулийн эцэг их багшийн холбоодоос орсон гих мэтлийн уялдаа холбоо ингээд хөгжөөд эхэлж байгаа гэсэн үг болж байна. За шийдвэр гаргах эрх мэдэл болон хариуцлага нь орон нутагт шилжснээр бол иргэд олон нийтийн төлөөлөл сургуулийн одоо удирдлагад бол бас шийдвэр гаргах төвшөнд оролцох боломжтой болох нэ. За иргэн бас та бүхэн сануулхад оролцоог иргэд санал бодлоо илэрхийлж шийдвэр гаргахад нөлөөлөх үйл явцаа гэж тодорхойлдог байна. За өнөөдөр боловсролын үйлчлэгээний чанар, хүртээмж, төрийн албаны удирдлагын зохицуулалтад тулгамдсан асуудлууд мэдээж зөндөө байгаа тийм. Үүнийг шийдэх нэг арга нь бол иргэдийн болон бусад талуудын бодит оролцоог хангах, хөндлөнгийн хяналт тавих боломжийг бүрдүүлэх явдлаа гэж бид үзэж байна. Боловсролын салбарт нийгмийн их хариуцлагыг бэхжүүлж сайн засаглалыг хөгжүүлэхэд салбарын бодлого, хууль, эрх зүйн шинэ төвшөнд гарсан ийм зохицуулалтууд шаардлагатай гэж харагдаж байна.
За миний танилцуулга бол үүгээр өндөрлж байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За сургуулийн эцэг багшийн үндэсний нэгдсэн холбооны зохицуулагч Ганццэг гихчтэй баярлалаа. Тэгээ та бүхэн асуух асуулт, тодруулах зүйл байвал чатаар юм уу, комментаар бичээрэй. Одоогоор бол асуултууд ирээгүй байгаа. Илтгэлүүдийнхаа ар араас нь асуултаа тавиад явах уу? Тодруулах асуулт. Тгий. Хаачаал яриад. Тгий ар араас. Тий. Ганцны зохицуулагчаас би нэг юм зүйлийг тодруулмаар байна. Одоо сургуулиуд дээр чинь нөгөө эцэг эхийн зөвлөл гэж байгуулагдаад байдаг шүү дээ. Ялангуяа одоо хотод бол эцэг эхийн зөвлөл бол маш хүчтэй үйл ажиллагаагаа явуулаад байдаг. Тэгэхээр сургуулийн эцэг багшийн холбоо болон уламжлалт эцэг эхийн зөвлөл хоёрын ялгааг та товчхон энгийнээр тайлбарлаад өгөөч. За сургуулийн зөвлөл гэдэг маань хуучин нөгөө байсан байгууллага маань одоо ч гэсэн бас ажиллаж байгаа л да. Тэгээд энэ байгууллагаас одоо зохион байгуулалтаас сургуулийн эцэг эх багшийн холбоо маань өөрсдийн сайн дурын санаачлагын үндсэндээ үүсгэн байгуулагддаг байгаа. За мөн эцэг эх дангаараа биш багш нартайгаа хамтарч хүүхдийнхаа төлөө ажилладаг. За зөвхөн нэг хүүхдийн төлөө биш, нийтлэг бүх тэр сургуульд суралцж байгаа хүүхдүүдийн төлөө бүх чиглэлээр хамтарч ажилладаг байгаа. За тэгээд үйл ажиллагаа нь сургуулийн зөвлөл болохоор сургуулийн удирдлагын зүгээс юм уу, ангийн багшийн зүгээс санаачилсан ажлыг одоо хийгээд явдаг болвол сургуулийн эцэг эх багшийн холбоо маань өөрсдийн санаачилсан тэр ажлуудыг төлөвлөөд, ажиллаад хийгээд за бүр цаашид одоо нөгөө сургуулийн үйл ажиллагааны төлөвлөгөөнд хүртэл тусгаад тогтмолжуулаад ингээд явж байгаараа маш давуу талтай гэж харагдаж байгаа. Би энэ дээр нэмж юм болов. За боловсролын хуулиудын хуулиудын одоо шинжилсэн найруулгын хамгийн сүүлийн хувилбарыг бол гар дээр өчигдрүүлж авлаа. Тэгээд өмнөх төсөлтөөр байсан заалтуудаас бас ухралт хийсэн байгаад бол боловсрол эвслийн зүгээс бол харамсаж байна. Өөрөөр хэлбэл бүр өмнөх хуулийн дээр бол сургууль дээр эцэг асран хамгаалагч суралцагчийн байгууллага ажиллаж болно гэдэг ийм заалттай байсан. Бидний санал өгсөн хувилбар дээр бол ямар ч байсан эцгийн байгууллага ажиллана гэсэн ийм заалт орсон байсан бол одоо энэ сүүлийн хуурьтай буцаад эцгийн зөвлөл гэдэг одоо нэртэйгээ болцсон байна. Тэгэхээр үнэхээр одоо боловсролын салбарт энэ өргөцөн шинжил хийж байгаа энэ том боломжийг ашиглаад урагшаа ахиц твшил хийж гаргаж явах хэрэгтэй гэж бид хатуу байр суурьтай байгаа. Ингээл хуучинтайгаа зурлалдаал өчнөө жил ажиллаагүй, ямар ч одоо сургуулийн засаглал бүр нөлөөгүй, сургууль төрөөс одоо хариуцлага шаардаж нэхэж чаддаггүй энэ бүтцийг ингээл хэвээр нь хуульчлал өмнө байснараа л явж гэнэ гэдэг бол боловсролын салбар нийтийн өмнө хариуцлага хүлээх хүсэл эрмэлзэлгүй байгааг харуулж гэнэ гэж би бол бүр хатуу хэлмээр байна. Өөрөөр хэлбэл энэ сургууль цэцэрлэгийн зөвлөл гэж одоо уг нь сургууль цэцэрлэгийн өөрөө удирдах байгууллага байдаг. Энэ байгууллага хуулийн дээр тусаад одоо жинхэнэ утгаараа ажиллахгүй 40 жил болсон. Тэгэхээр энэ ажиллахгүй байгаа шалтгааныг иргэний нийгмийн зүгээр судалж үзээд хэд хэдийн одоо ийм саналыг энэ бүтцийг ажилуулдаг болгох ийм хэд хэдэн саналыг өгөөд өмнөх хуулийн төсөл тусаа явж ясныг дахиад буцаагаад ухраасан байна. Өөрөөр хэлбэл сургууль цэцэрлэгийн зөвлөлд эцгийн төлөөллийг 51-ээс дээш хувь байлгана. Тэгжээж одоо хариуцлага яригдана, энэ бүтэц ажиллана гэсэн чи буцаагаал 51-ээс дээш хувь нь одоо нөгөө үүсгэн байгуулагчийн буюу төрийн төлөөл байна гээл заалт буцаагаад оруулсан байна. Тэгэхээр ингэж ухралт хиймээргүй байна. Одоо энэ дээр бол бид нар хуулийн төсөл дээр дахиад одоо хатуу санал өгч энэ хэвлэл мэдээллийн хэрэгсэл энэ улсын хурлын гишүүдэд хандна гэж бодож байна. Энэ бол одоо боловсролын салбар байранда дахиад 20 жил төвцөх юм уу? Дахиад энэ хуулийнхаа ажилдгуу заалтуудыг дахиж давтаж оруулаад одоо 20 жил байгаа байран дээр тавхдах одоо төвцөх юм уу? Үнэхээр энэ нийгмийн их хариуцлагын механизмыг нэвтрүүлж олон нийтийн өмнө, иргэдийн өмнө, сургууль төвхтөө өгж эцгийн өмнө хариуцлага хүлээдэг институт болж
үйл ажиллагаагаа тайлгын хариуцлагатай чанарчих юм уу үгүй юм уу гэдгийг энэ хуулийн заалтууд одоо хэлж өгдөг. Тэгтэл энэ хуулийн заалтууд эргээд ингээд суларсан байгаадаар бол туйлын харамсалтай бөгөөд одоо эсрэг хатуу байр суурьтай энийг одоо ивсэл бас энэ хилцүүлгийн дараа дахиж боловсролын яам одоо сайд энэ хуулийн ажлын хэсэг дээр ярих ёстой гэж би бас үзэж байна. За баярлалаа. Өөр асуух асуулт байна уу? За баяр сайхан ах асуулт асуусан байна. Булган аймгийн Сэбхих компани засаглал өгүүлбэр аж ахуйд нэвтрээд засаглал бий болсон тайлбар сургуулийн зөвлөл сайжраагүй байр сууриа Сэбхих түүний 3 орчим нөлөөлөд явна гэдэгтээ санал нэг байна уу гэж байна. За энэ дээр бол сургуулийн зөвлөлд одоо манай сургуулийн эзэх багшийн холбоодоос бас төлөөлөл ороод эхнээсээ бас ямар ч байсан ингээд ажиллагаад ер нь одоо нөгөө дүрм журм нь сайн бэхжээгүй тодорхойгүй байгаа нөхцөлд бол ямар ч байсан одоо төлөөлөл нь оролцсон. Тэгээд аймаг сумынхаа удирдлагуудад бас санал бодлоо хилээд хүчтэйгээр ингээд нөлөөлөд явж байгаа газрууд байна. За жишээлбэл Баян Улгийн аймгийн Улаан Хус сумынхан маань одоо сургуулийн зөвлөлтөд 2 эцэг их багшийн төлөөлөл оруулаад иргэдийн төлөөллүүдтэйгээ те сумынхаа удирдлагуудтай ингээд санал бодлоо хуваалцаад одоо шаардлага тавиад тэр сургуулийн орчныг сайжруулахад ажиллаад явж байгаа ийм ажлууд бас хийгдэж байгаа. Тэгэхээр зэрэг энэ болохоор зэрэг зөвхөн одоо материалын орчныг сайжруулад байгаа биш, энэ дээр давхар засаглалын орчин бас давхар явж байгаа гэж харж байна тий. 3 орчны хувьд болохоор за засаглалын орчинд дуу хоолойгоо хүргэж байна. Тэр шийдвэр гаргалтанд нөлөөлж байгаа учраас засаглалын орчныг бас сайжруулах энэ үйл явцууд ихээсээ хийгдээд явж байгаа гэдгийг бас манай яам тий салбарынхан бас ойлгоод энэ талынхаа хөгжил дэвшлийг бас хууль тэр дүрм журмандаа бас тодорхой тусгаж өгөөсөө гэж хүсэж байна. Тунгаагчдаа санал нэг байна. За би нэг юм асуух энэ нөгөө сургууль дээр одоо жишээлбэл сүүлийн 2 жил энэ хүүхэд хамгаалагч байгууллага өөрийгөө танилцуулаарай. За сургуулийн нийгмийн ажилтны нийгмийн тэргүүн мөнгө жаргал байна. Тэгээд энэ хийсэн ажлынхаа танилцуулж байгаа их баярлж байна. Тэгээд энэ дотроос бас юм асуумаар санагдчихлаа. Энэ сургууль дээр хүүхэд хамгааллын бодлого гэд гараад өнөөдөр 3 дахь 4 дахь жилээ орж байна. Энэ хүүхэд хамгааллын баг ажиллаад 2 жил болж байна. Тэгээ энтэй одоо яаж та нар ажлаа уялдуулсан бэ? Сургуулийн эцэг багшийн холбоод маань үүсгэн байгуулагдсан цагаас л хүүхэд хамгааллын чиглэлээр бас үйл ажиллагаагаа явуулж байгаа. За өнөөдрийн байдлаар бол нийгмийн ажилтан за сургуулийн хүүхэд хамгааллын хамтарсан багтаагаа жишээлбэл үе тэнгийнхний хүчээр дээрлэлтийн эсрэг тийм ээ ийм аянд бас оролцоод нийгмийн ажилтнууд сургуулийн эцэг багшийн холбоо сурагчид хамтарсан багийнхан маань одоо сурагчдаас эцэг их багш нараас энэ мэдлэг ойлголтын судалгаа аваад судалгааны үндсэн дээр бас хэлтээс хамгаалах тийм ийм янз бүрийн контентууд бичлэгүүд одоо ишлэлийн уралдаан гэх мэт зохион байгуулад хүүхдүүдийн өсвөр үеийнхний дунд байгаа тэр дээрлэлтийн эсрэг ойлголтуудыг маш сайн нэмэгдүүлээд ажиллаж байгаа. Ер нь бол хүүхэд хамгааллын чиглэлээр сайн ажиллаж байгаа. Баярлалаа. Өөр асуух асуулт байна уу? Дөрөвний сургууль цэцэрлэгийн зөвлөл дээр яг боловсролын хуулинд бас зарим нэг дэвшилттэй заалтууд орсон л байна л да. Одоо жишээ нь огт санхүүжилтгүй байсан бол одоо санхүүжилттэй ажиллана гэдэг ч юм уу тийм ээ. Хэд хэдэн заалт орсон байна. Гэхдээ бид энийг бол хангалтгүй гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл сургуулийн эцэг багшийн холбоогоос ганц эцэг танилцууллаа. Ийм бүтэц ажиллаа дүр дүнтэй гэдг нь нотлогдоод одоо сургуулийн орчинд өөрчлөлт гаргаад эцэгчүүд багш нарыг эрх мэдэл өгөөд
ингээд сургуулийн захирлын дангаар шийдэж чадахгүй байгаа асуудлуудыг орон нутгийн засаг захиргаа, сум, аймаг, тэр байтугай боловсролын ам, сангийн амд хандаад асуудлаа шийдүүлээд хүүхдийн одоо эрхийг хамгаалах, суралцах орчныг сайжруулах, сургалтын амжилтанд нөлөөлөх ийм ажлууд хийгээд яваад байгааг одоо боловсролын ам харахгүй байгаа мó, хараагүй дүр үзүүлээд байгаа мó, тийм. Өөрөөр хэлбэл нэг тийм урагшаа ахиц дэвшил гаргах, өөрчлөлт гаргах тийм сонирхолгүй байна. Ерөнхийдөө боловсролын салбар нөгөө хуучин сэтгэлгээнээс үнэхээр салахгүй байна. Одоо өнөөдөр боловсролын салбарын талаарх эрх мэдэл үүрэг хариуцлага хуваалцъя гэж дэлхийд даяараа ярьж хахад манайх нөгөө яаманда нөгөө боловсролын газар нь нөгөө сургуулийн захиралдаа эрх мэдлээ өгчөөл тэр эрх мэдлээ хуваалцахыг хүсэхгүй. Хариуцлага хяналтын тогтолцоонд орохыг одоо хүсэхгүй байгаа нь бол энэ хуулийн төслөөр бол хамгийн сүүлд гаргасан хуулийн төслөөр бол харагдчихэв. Үнэхээр эцгийг эрх мэдэл өгөхийг хүсэхгүй байна. Тэд нар сургуультай хариуцлага тооцоолохыг одоо ярихыг, шаардахыг, нэхийг хүсэхгүй байна. Тэгэхээр сургуулийн эцэг багшийн холбооны нэг онцлог бол энэ манай яам маш олон жил зөвхөн материалын орчин ярьж байсан сургуулийн орчин. Тэгээ мөчрөл агшийн сайн хэлсэнтэй холбоотойгоор бол энэ сургалтын сэтгэл зүйн орчин бол сурлагын амжилт чанарт нөлөөлдөг. Хүчирхийл дарамтгүй байх, бие бахмадын шийтгэл амсахгүй байх, үеийнгийн дарамт хүчирхийлд хүртэхгүй байх чинь угаасаа сурлагын амжилт, хүүхдийн сайн сайхан байдалд нөлөөлдөг. Хүүхд хамгаал боловсролын орчинд хүүхд хамгаал, ялангуяа дотор байранд хүүхд хамгааллын асуудал чухал гэдгийг олж харахгүй л байна даа гэж одоо би хэлэх гээд байгаа. Тэгэхээр мэдээж засаглалын орчинд бол өөрчлөлт гарахыг бас огт хүсэхгүй байна. Тэр засаглалын орчинд өөрчлөлт гарах үндэс бол одоо тэр сургууль цэцэрлэгийн зөвлөлштэй хамтын удирдлага, ардчилсан удирдлагын одоо механизмыг сургууль дээр бий болгож ирж Монголын нийгэм ардчилсан болно. Хүүхдүүд чинь сургууль дээр ардчилсан орчинд суралцаж, ардчилсан удирдлагатай байж сургууль дээр зөвхөн хичээлээр заасан юмыг сурдаггүй шүү дээ. Сургуулийн орчинд байгаа засаглалын орчин, сэтгэл зүйн орчноос хүүхдүүд сурдаг. Тэгчээд одоо энэ шаардлагыг олж харахгүйгээр ингээд харахгүй байгаа засаглалын орчинд өөрчлөлт хийхийг хүсдэггүй байгаад бол нэг туйлын харамсалтай. За цагийн идэх шиг байна. Давчлаа. Сайн байцгаана уу? Намайг Оюнбат гэдэг 97 дугаар сургуулийн байна. Сонсогдож байна уу? Асуулт болох уу? За. Болно. Дараа нь баасан жаа гээд. За. За би болохоор зэрэг Баянзүрх төрлийн 97 дугаар сургуулийн нийгмийн ажилтан Оюнбат гэж хүн байна. За саяын одоо ганцгийн тавьсан тэр илтгэлийг сонсоод бас их талархалтайсан. Яахын аргагүй энэ сургуулийн сайн сэтгэлийг хөгжүүлэхэд хамтын оролцоо, хамтын ажиллагаа бол нэн чухлаа гэдгийг бол мэдээж энэ болох ойлгомжтой. Тэг сайхан ажлын зохион байгуулалт юм байна. Хамтарч ажиллах бас боломжтой манай сургуулийн хувьд гэж би хэлэх гэж байна. За тунгалаг одоо хэлдгээр энд бол сургууль болгон дээр сургуулийн зөвлөл бол ажиллаж байгаа. Энэ нь бол өөрөө боловсролын тухай хуулиндаа заагдсан байгаа. Гагцхүү ямархуу одоо энэ сургуулийн зөвлөл маань яг одоо тэр хийх ажлынхаа чиг үүргийн дагуу үйл ажиллагаа хийж чадж гэнэ үгүй юу гэдэг нь бол сургууль бүр дээр одоо магадгүй харилцан адилгүй байхыг бол үгүйсэхгүй. За дараа нь би энд нэг асуулт асуух гэж байна. Тунгалагаас нэг асуулт асуух гэж байна. Энэ ерөнхий боловсролын хуулийн маань төсөл эцсийн драфт нь одоо гар дээр ирлээ бэлэн болсон байна гэж ингэж ярьлаа. Тэгээ эндээс би нэг зүйл асуу. Яагаад гэвэл энэ бэлэн болсон энэ ажлын одоо энэ драфтн дээр би бас үзэж танилцаагүй учраас бас учир одоо бүрхэг байна. За шийдэх юм бол сая өнгөрсөн лагш ярьлаа энэ хүүхд хамгааллын баг сургууль дээр ажиллаж байна. Хүүхдийн хамгааллын асуудал байна, яригдж байна гэл ингээл ярьж байна. За энэ дээр л үеийнхний дээрлэхэл, за энэ хүүхдийн эсрэг хүчир хийлэл энэ бүх зүйлүүдийг одоо сургуулийн орчинд мэдээж одоо хүүхд хамгааллын тухай Монгол улсын хуулинд нь боловсролтой хүүхд хамгааллын үйл ажиллагаа ямар төвшөнд байх ёстой юм. Энийг зөрчсөн тохиолдолд зөрчлийн тухай хуулиар хүүхдийн эрхийн зөрчилтэй холбогдуулаад ямар одоо арга хэмжээ авдаг вэ гэдэг тэр бүх зүйлүүд бол бидэнд бол тодорхой байгаа. Ажиллаад явсааж байгаа. За энд би нэг л зүйл асуух гэдэг. Бид бол нийгмийн ажлын зүгээс энэ одоо өмнөх анхны хилцүүлэг дээр энэ орхигдсон байсан зүйл. Энэ юу байсан бэ гэхээр хүүхд хамгааллын хариу үйлчлэгээний зардал маань төсөвт одоо тусгахаар орж уугүй юу гэдгийг тунгаан маань үзэж харав. Энэ их чухал байна.
Яагаад гэвэл сургууль дээр бид хүүхд хамгааллын хариу үйлчлэгээ үзүүлэх болдог. Гэтэл энэ одоо төсөв зардал бидэнд бас их чухал байдаг. Тийм учраас нэгэнт одоо төр засаг нь 5 тэрбумаа 8 тэрбум болгоод өсгсөн энэ цаг үед орвол манай боловсролын салбар гэдэг бол насан туршаагүй хүүхдүүдэд бага суур бүрэн дунд боловсролын үйлчлэгээ үзүүлдэг ийм байгууллага. За мэдээж хэрэг сургуулийн орчинд байгаа гол субъект бол өөрөө хүүхэд байдаг. Энэ хүүхэд маань гэр бүлийн орчинд хаалттай хаалганы цаана бас хүчирхийлэл дүртэх ийм зүйлүүд байдаг. Нийгмийн ажилтан бид бол яг энд мэргэжлийн үйлчлэгийг үзүүлж ажилладаг юм байна. Тэгэхээр бидний нийгмийн ажил мэргэжлийн үйлчлэгээ үзүүлэхэд нэг шаардлагатай энэ төсвийн зардал олон жил яригдж ирсэн. Энийг одоо сая ерөнхий боловсролын тухай хуулийнхаа энэ одоо төсөлд бид бас нэлээд тод томрон тусгаж өгсөн. Тийм учраас энэ дээр энэ одоо зардал маань төсөлд тусгах одоо оруулахаар шийдэгдэж үгүй юу гэдэг үг өгүүлбэр байна уу надад нэг хэлж өгөөч тунгаа. Баярлалаа. Тунгаагч микрофоноо нэгээрээ. Нийгмийн ажилтан гэж хэнийг хэлэх вэ гэдэг тодорхойлолтоо бүтнээрээ орсон байна үйл. Энэ бол одоо маш том дэвшил гэж харж олно. Одоо ямар ажил хийдэг, ямар хүн бэ гэдэг. Өмнөх хуулийн дээр ч байсан. Боловсролын нийгмийн ажилтан гэж орсон байна. Нэр томьёоны тайлбар дээр өмнө нь бол 3 байсан тийм. Нэр томьёоны тайлбараас хасагдаад хуулийн заалт болоод орсон байна. За ойлголоо. Тийм. Санхүүжилтийн талаар бол тийм нарийн юм бол орохгүй л дээ. Угаасаа тийм сургуулийн төсөвт яг тийм юм байна. Тийм орно гэсэн юм. Угаасаа өмнөх хуульд ч байгаагүй, одоо ч байхгүй. Тэр нь бол нөгөө бусах зардлын норматив гэдэг засгийн газрын тусдаа тогтоол гардаг штэ тий. Тэгэхээр тэр тогтоол дээр илүү одоо сургуулийг санхүүжүүлэх хувьсах зардал одоо ийм үйл ажиллагаанд зарцуулна гэж наривчилж нөгөө задрагаануулж гэж гардаг. Энд бол зүгээр хувьсах зардлаар санхүүжүүлнэ, нөгөө нэмэлт зардлаар санхүүжүүлнэ гэдэг. Тэрийг илүү хэн яринтэй цогтгэр л ярина. Санхүүжилтийн юмыг тий. Тэгэхээр би нарийн харчаад иргэн. Энэ бол юусэн хамгийн аюул тийм чухал зардал байгаа. Яг хүүхд хамгаалалт хариу үйлчлэгээний. Яг уу тий. Бид нар ч гэсэн тэр чинь шаардаад л байгаа юм. Сургуулиуд дээр баахан нэмэлт өрөө өгчөөд тэгээд тэр санхүүжилт байгаагүй. Одоо шинэ юм хуулийн дээр нэгэнт бид бол маш их одоо чамбааруулж явсан гол заалтуудыг оруулж өгөхөд тусгуулсан юм байгаа. За баярлалаа. За юу би энийг өөрөө уншиж амжаагүй. Юу баасан жаа гэдэг хүн асуулт асууя гараа өргөсөн байгаа. За бүгдээрээ сайн байцгаана уу? Өнөөдрийн хилцүүлэгт анх удаа орж ирж байна. Өнөөдрийн хилцүүлэгт орж ирээд СЭБ-ийн тухайн бас анх удаа сонсож байна. Үнэхээр сайхан үйл ажиллагаа юм байна гэж байна. Тэгээд сургууль болгонд иймэрхүү үйл ажиллагаа бас явагдах шаардлагатай. Эцэг эхчүүд хоорондоо уулзалтах өрөө гаргасан гэж юм тийм ээ. Захирлалтаа санал болгоход ер нь бол урд нь захирлууд ерсэн юм хөлийн зөвшөөрдөг байсан эцэг эхчүүд хэрэг сургуулийн үйл ажиллагаанд оролцоод эхэлвэл замраагүй одоо юм болно гэд ерөөсөө сургуулиас өрөө гаргаж өгдөг. Эцэг эхчүүд тэгж хурж исэн тохиолдол олон явагдчихэдэг байсан. Иймэрхүү бэрхшээлүүд бас их байдаг байсан тийм ээ. Тэгээд яг яаж хоорондоо зохицож ажиллах вэ гэдэг тал дээр СЭБХ ер нь бол анхаарал хандуулна гэсэн үг үү? Яаж СЭБХ-ийг байгуулах вэ? Энэ талаар мэдээлэл өгөөч. За баярлалаа. Басан жав та өөрийгөө танилцуулах уу? За би сонсголгон боловсрол төрөмс байгууллагын тэргүүн басан жав гэдэг юм байна. За баярлалаа. Тэгэхээр бас энэ маш чухал асуулт байна. Бид нар бол нөгөө 2016 оноос хойш төслийн хүрээнд энэ сургуулийн эцэг багшийн холбоод маань байгууллагад ажиллаж эхэлсэн. За тухайн үед таны хэлж байгаатай мөн адил одоо ийм бэрхшээлүүд зөндөө тааралдаж тулгамдаж байсан. Захирлууд ойлгохгүй юу хүмүүс эцэг эхчүүдийг цуглуулад байна, ямар асуудлаар явж байна. За тэгээд сургууль дээр үнэлгээ хийхэд бас багш нар захирлууд төдийгүй багш нар дургуутч хүлээж авч байсан. Тэгээ та нар ингээд шалгаад байна, үнэлээд байна. Тэгээд төслийн мөнгөөр энэ сургуулаа сайжруулах юм уу, ангиа засаад өгчих юм уу, шинэ сургууль байгуулчих юм уу, барьчих юм уу гэд маш их ийм эсэргүүцэлтэй тулгардаг байсан. За тэгээд төрийн байгууллагууд одоо боловсрол соёл урлагийн газрууд гэх мэтлэн те төрийн бус байгууллагууд ирчээд манай ажилд оролцоод гэх мэтлэн
ийм асуудал бэрхшээлүүд маш их гардаг байсан. За тэгээд анхны нөлөөлийн уулзалт хийхэд жишээлбэл одоо сургуулийн асуудлыг захиралд хэлэхгүй энд ингэж дарга нарт ярьлаач гэдэг юм уу. Маш их ингэж асуудлаа нуусан байдлаар ханддаг ийм байсан. За асуудлаа нуугаад байх юм бол энэ үнийг ерөөсөө хинч хизээч мэдэхгүй, хинч шийдэж чадахгүй, захирал хичнээн ганцаараа санхүүжилтээ нэмэгдүүлэх гээд энэ үр дүнд хүрэхгүй байсан нь яг ингээд харагдсан байгаа. За тэгээд одоо нөлөөлийн уулзалт хийх явцад эцэг эхчүүд дуу хоолойгоо хүргээд дотор байрны хүүхдүүдийн төлөө түвшний асуудал хүнд байна, сургуулийн одоо хоол ундны асуудал, өдийн хоол чанаргүй байна гэх мэт ийм асуудал тавиад удирдлагуудад танилцуулахаар харин эсэргээрээ энэ асуудлыг маш хурдан түргэн шуурхай шийдэж өгөөд яваад исэн нь бол биднэрт маш урамтай байсан. Бид нар ч гэсэн ихэндээ бас айцтай байсан. За ингээд энэ сургуулийн дээврийн асуудал нь хичнээн төгрөг болчлаа. 10 сая төгрөгийн 15 сая төгрөгийн засвар хийнэ гэхээр нөгөө удирдлагууд маань хүлээж авах юм уу, засч өгөх юм уу, гүн юм уу? Яах юм бол одоо ингээд эцэг эхчүүд маань ингээд асуудлаа тавьж гинэ гэхэд бол нөгөө асуудлыг судалж үзээд харин нөгөө шийдвэр гаргагчид маань энэ сургууль маань ийм асуудал байд юм байна. Энэ үнийг энэ төсвөөсөө шийдээд өгч болох юм байна гэдэг гаргалгаа гаргаад буцаад сургуульд нь хариу үзүүлээд ингээд явхад бол эцэг эхчүүд, багш нар, удирдлагууд харилцан ойлголцох. За энэ хүмүүс чинь одоо бидний ажлыг шалгаад байгаа юм биш юм байна. Үнэхээр эцэг эхчүүдийнхээ оролцоотой, дуу хоолойтой, багш нарынхаа оролцоотой хүмүүсийнхаа дуу хоолойг сонсоод хамтраад ажиллаж чадах юм бол сургууль маань буцаад сайхан болох юм байна. Халаалт нь сайжрах юм байна. Одоо засвар үйлчилгээнийх нь мөнгийг санхүүжилтийг хурдан шийдэж өгөх юм байна гэсэн ийм явцын дунд одоо ингэж өөрчлөгдөж хамтран ажиллах эхлэлүүд тавигдсан байгаамаа. Тийм. Тэгэхээр зэрэг одоо сургуулиуд дээр гол нь өөрөө байх шаардлагатай гэдгийг бас нэрээ маш чухал асуудал байгаа да. Манай СЭП-ийнхэн бол одоо ихэнх нь өөрөөтэй болцсон байгаа. За тэгээд сургууль ингээд өөрчлөгдөө сайжраад хүүхдүүдийнхаа хичээлийн хэрэглэлтүүнийг хүртэл ингээд багш нарт нь туслаад хийгээд ирэхээр зэрэг зайлшгүй тэр хүмүүс ингээд хамтарч ажиллах орон зай хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэр асуудлыг шийдээд өгөхөөр энэ хүмүүс маань хоорондоо ярилцаад өөрсдөө харин янз бүрийн үйл ажиллагаа санаачлаад хүүхэд хамгааллын талаарч байна уу, сургуулийн амжилтыг сайжруулах талаарч байна уу, эрэг хүмүүсийн талаарч байна уу ингээ үйл ажиллагаа санаачлаад цаашлаад зөвхөн сургууль дотроо биш одоо нөгөө орон нутгийнхаа хэмжээнд одоо хариуцсан төрийн байгууллагын албан тушаалтнууд, мэрэгчлэтнүүд холбогдох хүмүүсийн ураад сургууль дээрээ ингээд ажиллаад ихэлсэн бас илүү үр дүнтэй болж харагдаж байгаа. Жишээлбэл одоо хэсгийн цагдаагаа урьдаг ч юм уу зам тээврийн ослоос сэргийлэхэд замын цагдаагаа урьдаг ч юм уу одоо гэр бүл хүүхэд залуучууд төвлөрийн газрынхаа мэрэгчлэн урьж одоо хүүхэд хамгааллын талаар эсвэл сэтгэл зүйч урьж эрэг хүмүүсийн талаар харилцан эцэг их хүүхдүүдтэйгээ яаж ойлгоцох гэх мэтсэн ийм олон ажлууд зохиогоод ажиллаад өөртөө санаачлаад за тэгээд тэндээсээ бас сургуулийнхаа үйл ажиллагаанд оруулах төлөвлөгөөндөө оруулах саналыг буцаагаад нөгөө СЭП-ээс маань асууж саналын тусгаж үйл ажиллагаагаа явуулдаг болоод байгаамаа. Тэгэхээр зэрэг яг энд бас хугацаа хэрэгтэй. Тэгээд СЭП-үүд маань сайн ажиллаж байгаагийн үр дүнд харилцан ойлголцоод одоо орон нутгатаа бол мэдэхгүй танихгүй хөнгөө ингээд ажиллаж байгаа гэсэн үг. За баярлалаа ганц зөв зохицуулагчдаа. Тэгээд та асуултынхаа хариултыг авсан бахаа гэж найдаж байна. За дараагийнхаа илтгэгчийг өрье. Баярлалаа. Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний эвлэлийн холбооны дарга цог гэрэл таныг урья. Цогт гэрэл таныг урья. За сайн байцгаана уу та бүгдд энэ өдөр мэнд хүргэе. За. Харагдаж байна презентацийн нь? Үгүй. Харагдаж байна. Харагдаж байна. За. Харагдаж байна уу? Миний гараа. Жигтэйхэн гоё харагдаж байна тий. Өнгөлөг байна уу? Ямар сайн юм. Миний гараа авчлаа хинэ. За одоо болчихлоо. Одоо болж байна. Болсон харагдаж байна. За. Тэгэхээр ерөнхийдөө Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчнийхээ холбоо гэж ямар байгууллага бэ гэдэг би нэг хоёр слайдн дээр танилцуулчаа. Тэгээ боловсролын тухай хуульд за боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчнийхээ холбоо маань яг ямар хөө үйл ажиллагаан дээр нь оролцож байгаа юм бэ гэдгийг хэлье. За явуулчаарай.
За ерөнхийдөө Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний холбоо нь хөдөлмөрлөх эрх түүнтэй холбоотой хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалдаг. За боловсролын салбарт боловсрол шинжилгээ ухааны салбарт ажиллаж байгаа бүхэл одоо өөрсдийн гишүүнчлэлтэй тэнд ажилладаг 72,000 гаруй хүмүүс харьяалалтай. За үүнээс манай яг Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний холбоонд өнөөдрийн байдлаар 25,438 шууд гишүүнчлэлтэй юм өөрсдөө хөдөлмөрлөх эрх ашиг хамгаалуулдаг юм хүмүүс харьяалагддаг. За тэгэхээр манайх бол Монголын үйлдвэрчний холбооны 13 салбар холбооны нэг байгууллага. За боловсролын салбарыг хариуцдаг. За энэ бид бүхний одоо гол алсын хараа маань юу юм бэ гэхээр боловсрол шинжилгээ ухааны хөгжил дэмжлэг үзүүлэх замаар за Монгол орныхоо хөгжил дэвшил за боловсрол шинжилгээ ухааны тэргүүлэх салбар байх юм үнэлэмжийг нэмэгдүүлэх гэсэн юм алсын хараатай. За бидний зорилго нь бол ерөнхийдөө боловсролын салбарт харьяалагдж байгаа бүхэл хүмүүс за сурагч, эцэг их багш одоо сургуулийн орчинд одоо байгаа бүхэл хүмүүсийн талаар үйл ажиллагаа нь одоо хэн хинээс хамаарч ямар нөлөөлөл үзүүлж байна вэ гэдэг энэ үйл ажиллагаатай холбоотой гол нь энэ дээр нэмээд гол нь үүнтэй холбогдсон хөдөлмөрлөх эрхийн харилцаа яаж зөрчигдөж байна вэ, яаж бэлэгдэж байна гэдэг дээрээс үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага. За тэгээ хамтын ажиллагааны хувьд бол ерөнхийдөө олон улсын боловсрол байгууллагад гишүүнчлэлтэй, Монголын үйлдвэрчний холбоонд гишүүнчлэлтэй. Тэгээд ер нь олон улсын боловсрол байгууллагаас нөгөө үйлдвэрчний холбоонд харьяалтай 305 орн байдаг дэлхийн нийтийн. За тэрний 185 сая гишүүдийн игнэнд бас ингээ оролцдог ийм байгууллага байгамаа. Тэгээд за манайх бол EI за энэ доор бол энэ харилцаа холбоотой байгаа энэ гишүүн байгууллагуудын халуугануудыг тавьсан байгаа. Энэ бол дараа нь ингээд дэлгэрүүлээд явчих. Цаг жоох явж байгаа учраас энэ. За дараачих нь явуулчих. За тэгэхээр ерөнхийдөө нэг юу ерөнхийдөө манай боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний холбоо маань ер нь ямар хөө хүмүүсийг хамарч байна гэхээр ерөнхий нийт одоо хүн амын 32% буюу албан бус боловсролоор эзэмшиж байгаа. За сая 175,170 суралцагч албан ёсоор гэх мэтчлийн сурагчид болон ихтэй сургууль 88 ихтэй сургууль за 1454 цэцэрлэгт одоо 8827 багш байна. За сургуулийн өмнөх боловсролд 247,040 хүүхэд байна. За ерөнхий боловсролын сургуульд 839 сургуульд 34,073 багш. За 680,837 суралцагч. Эдгээр хүмүүстэй холбоотойгоор одоо энэ хөдөлмөрлөх хэрэгтэй холбоотой ийм асуудлууд маань бидний одоо энэ ярих гэдэг гол асуудлууд бидний өдөр тутамд хэрэглэгдэх хууль байна. За үүнтэй холбогдуулаад за дарж байгаа нь болж. Эдгээр хүмүүстэй холбогдуулж боловсрол шинжилгээ ухааны ажлагчдын нийгмийн баталгаа, цалин хөлс, нийгмийн хамгаалалтанд ер нь яг юу юм бэ? Төр засгаас энэ тал дээр ямар хууль дүрм журмуудад туссан байдгийм бэ гэдгийг эдгээр энэ 6 зүйлд бол туссан байгааг нь бол та бүгд харуулж байна. За нэгдүгээрт нь боловсролын тухай хууль, хоёрдугаарт нь алсын хараа 2050, Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, за доктортой хөгжлийн зорилт 2030, чанартай боловсрол дөрөвдүгээр зорилт, за Монгол улсын засгийн газраас 20-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт, за багшийн нэр хүнд статус, за боловсролын санхүүжилтийн механизм гэдэг энэ боловсролын тухай хуулийн 5 дугаар зүйл. Эдгээр зүйлүүдэд энэ боловсрол шинжилгээ ухааны салбарын ажиллагчдын нийгмийн баталгаа хамгааллын талаар яг юу гэж туссан байдгийм бэ? Өмнө нь одоо энэ хүмүүс цаашд яаж одоо эдгээрүүд хэрэгжүүлэх юм бэ гэдгийг ингээд туснаас нь бид нар харж үзсэн байгаа. За явуулж. Явуулаарай. За ерөнхийдөө одоо саяын тэр яг энэ боловсролын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгын төсөлд энэ саяын 6 зүйлийг бол үндэслэл болгоод энэ 6 зүйл дээр уялдуулж одоо 2050 он хүртэл боловсрол маань яг яаж явах юм, боловсрол шинжилгээ ухааны салбарын энэ ажиллагчдын нийгмийн хамгаалал, за түрүүний тэр хэн Оянбатагшин хэлж байгаа тэр санхүүжилтийн тэр хаана юуг нь хаана тусгасан бэ гэдэг энэ асуудлууд бас гарч ирнэ. За тэгэхээр ер нь бид бүхэн бол Улсын хурлын 2020 оны алсын хараа 2050-д бол Монгол улсын урт хугацааны хөгжлийн хөтөлбөрийн 52 дугаар тогтоол гэж гарсан байгаа. Энэ дээр байгаа. За улсын хурлын 21-с 25 онд хөгжүүл 5 жилийн 23 дугаар тогтоол дээр бас байгаа. За мөн Монгол улсын засгийн газрын 20-24 оны үйл ажиллагааны хөтөлбөр 24 дугаар тогтоол. За нэгдсэн үндэсний байгууллагын доктортой хөгжлийн зорилго 2030.
За ЮНЕСКО-гоос эрхлэн гаргасан боловсролын бодлогын тайван шинжилгээний тайлан. За тэгээ боловсролын тухай хуулийн харьцуулсан судалгаа гэсэн эдгээр зүйлүүдийг үндэслээд одоо боловсролын хууль маань өөрчлөлт орж байгаа гэж манай яам энэ төр бол үзэж байгаа. Тэгээд эдгээрт нь бид нэр одоо өөрсдийнхөө дуу хоолойг хүргэж яаж цаашаа юуг нь оруулах вэ гэдгийг бас хамтарч манай эвсэл 23 гишүүн байгууллагаараа ингээд баг болоод ажиллаад ингээд боловсролынх нь хуулийн хэсгийн цалин хөлс нийгмийн хамгаалалттай холбоотой асуудал дээр нь бол манай холбоо бас ингээд хамтарч ажиллаад дуу хоолой хүргэж байгаа. За цааш. За ерөнхийдөө боловсролын тухай хууль түүхэндээ бол ингэж өөрчлөгдсөн байгаа нь бол энэ харагдаж байна. За 1963 онд анх сургууль бэхжүүлэх системийн тухай хууль гэж ингэж гарч ирсэн бол 82 онд бүгд найрамд Монгол Ард улсын ардын боловсролын хууль гэж гарч ирсэн байна. За 95 онд боловсролын тухай хууль, дээд боловсролын тухай хууль, баг дунд боловсролын тухай хууль гэж ингэж гарч ирсэн. За энэ үед бол боловсролын тухай энэ 95 онд бол бас нэг том ажил явагдсан нь бол Монголын боловсрол шинжилгээний үйлдвэрчний нэвлэлийн холбооны боловсролын салбарт ер нь ажиллаж байгаа хүмүүсийн нийгмийн хамгаалал маш их хаягдсан байна, үнэлэмжгүй байна. Ер нь одоо цаашд яах вэ гэдэг асуудал дээр бол Монголын боловсрол шинжилгээний үйлдвэрчний нэвлэлийн холбоо тухайн үед бол үйлдвэрчний нэвлэл 143 хоног ажил хаягдж байна. Боловсролын тухай хуулинд нэлээд ач холбогдол өгч энэнд бол өөрчлөлтүүдийг оруулсан гэсэн юм түүхэн юм баримтууд байдаг. За энд нь болохоор энэ бол дэлхийд бүр алдартай Монгол улсад боловсролын салбарт 143 хоног ажил хайжээ гэдэг нь бол тэмдэглэгдэжсэн. За тэгэхээр энэ одоо энд оролцож байгаа хүмүүс дотор бол энд оролцож байсан хүмүүс бас зарим нь бол байна. За тухайн үед бол энэ 143 хоног ажил хайхтаа яг нийгмийнхээ асуудалтай холбоотой, цалин хөлсний холбоотой асуудал дээр бол нэлээд ингэж дөрвтэй шийдвэрүүд гаргуулж чадсан. За ингээ 2002 онд боловсролын тухай хуулинд бас өөрчлөлт орсон. За ингээ 2008 онд сургуулийн өмнөх боловсролын тухай хуулинд өөрчлөлт орсон. Ингээд ингэж өөрчлөлт ороод 2012 он хүртэл нийт 26 одоо нэмэлт өөрчлөлт орсон байдаг. За ингээд энэ үед бол 2008 онд бол цалин хөлс нийгмийн хамгааллын байдал нь бол 60-40 харьцаатай байсан. За жишээлбэл энэс өмнө бол 40-60 харьцаатай байсан бол 2008 онд бол 60-40 харьцаатай болгож үндсэн цалин бол 60%, нэмэлт хөлс нь 40 байс хэтэрхгүй гэдэг юм шийдвэр бол тухайн үед бас гарч ирсэн байх нэ. За цаашаа явж. За энд юу харуулж байна гэхээр 2010-аас 20 онд боловсролын салбарт ажилтны цалингийн өсөлтийг зүгээр ингээд яг яаж өсөж ирсэн бэ гэдэг дурдсан байгаа. Та бүгдээр мэдж байгаа. Тухайн үедээ засгийн газрын тогтоолоор бид нар бол дооч шгийг тогтоож өгдөг. За боловсролын салбарын ажилчдыг төв буюу ТÜБД гэдэг ингээд ангилсан байдаг. Тэгээд гол нь түүгийн ажилчдын цалин бол маш бага. За багш нарын цалин ч гэсэн тухайн үед бол маш бага байсан. Би 2001 онд багш болоход 36,000 төгрөгний цалин авч ирсэн. Гэхдээ 36,000 төгрөгийн цалингийн бүрнээр нь авч чаддгүй 15,000 төгрөгөнд ингээд ийм сургуулийн тамхтай мах хүртэл авч ирсэн. Гэх мэтчлэн ийм нийгмийн хүнд нөхцөлд бол боловсрол маань олгогдож, за хүүхдүүд маань тийм орчинд суралцаж, тийм сэтгэл зүйтэй сургууль мужуулагч нараар бас хичээл ном заалгаж ирсэн гэдэг бол энэ шинэ үеийн залуучууд бас мэдээс сонсох нь бас зүйтэй баха гэж. Тэгээд энэнийхээ төлөө бол манай салбарын ажилтнууд бидний хөдөлмөрлөх хэрэг, за бидний оюуны үнэлэмж, бидний хөгжих энэ зүйлүүд бол бүгд орхигдсон байна гэдгээр үүнийхээ төлөө одоо боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний холбоо болон өөрсдийнхөө хөдөлмөрлөх хэрэг ашиг хамгаалдаг энэ байгууллагаараа төлөөлөж ингэж улсын хурал, засгийн газар яамандаа ингэж байнга ингэж хандаж шахаж шаардж энэ зүйлүүд маань ингэж дээшилт дэвшсэн гэдгийг бол та бүгд энэ түүхэн таймлайнаар харуулж байгаа. За 2007 онд бол засгийн газрын 13 дугаар тогтоолоор 20%-аар цалин хөлс нэмэгдэж 103,000 төгрөг. За 2010 онд болохоор засгийн газрын 239 дугаар тогтоолоор 28%-аар өсөж 313,000 төгрөг. За тэгээ 2012 онд бол хамгийн их буюу яг энэ үед бол бүхэл бүтэн 7 хоног бас ажил хайж байсан. 7 хоног ажил хаяад 7 хоног бас энэ шийдвэрийг ажил хайсны үндсэн дээр энэ 2012 оны 78 дугаар тогтоол буюу хамгийн өндөр өссөн 53% өссөн дүн буюу тухайн үед бол 483,820 төгрөг болж өсөж ирсэн байна.
За ингээд 18 онд бол 2018 онд бол засгийн газрын 19 оны 1-р сарын 16-наас 24-р тогтоолоор 26-аас 31% өссөн. Одоо энэ зүйл нь бол хамгийн бага одоо анхны жилдээ ажиллаж байгаа багшийн цалин бол 694,134 төгрөг болсон байгаа. Тэгээд дээд нь болохоор 787,701 төгрөг болсон байна. За ингээд 20 онд бол инфляцийн түвшинтэй уялдуулж өсгөнө гэдэг засгийн газрын тогтоолынхаа дагуу 8% өссөн байгаа. За дараагийнх нь слайдыг явуулаарай. За ингээд 20 оноос өнөөдрийн хүртэл 19 оноос өнөөдрийн хүртэл цалин өс маань өсөөгүй. За өнөөдрийн одоо авж байгаа цалин өс бол хамгийн дээд нь 850,710. Энэ бол 25-аас дээш жил ажилласан багш нарын цалин байгаа. Энэ бол ТÜБД-ийн 3-аар явж байгаа. За гэтэл энд ажиллаж байгаа түүгийн ажилчид буюу төрийн одоо үйлчлэгээний ажилчид буюу за сургууль дээр үйл ажиллагаа гэдэг номын саанч, иймч үйлчлэгээ явуулдаг үйлчлэгээний ажилчин, сантехник, селесер эдгээр хүмүүсийн цалин өс бол хамгийн дээд нь 477 байгаа. 477. Ийм бага ийм цалин өсөөр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр одоогийн нийгэмд одоо цалин өс нь ямар байгаа вэ тий та бүгд мэдж байгаа. Ингээд байнгын хүрэлцээ муутай байдаг ийм зүйлүүдийг бас хэлье. За тэгээд ер нь боловсролын ерөнхий хуулийн шинжилсэн хариулгын төсөлд энэ эдгээр 7 зүйлийг одоо бас энэ 7 зүйлээр тогтож бас энэ асуудлууд дээр саналаа өгч байгаа. Жишээлбэл нэгдүгээрт нь багшийн ажлын хөлс, за цалин доктортой өсөлтийг хангах талаар ямар байвал болох юм бэ гэдэг энэ зүйлийг бол гишүүдээс санал авч хүргэж байгаа. Хоёрдугаарт нь хөдөлмөрийн нөхцөлийг сайжруулах талаар юу хийвэл болох юм бэ гэдгийг бас санал авсан байгаа. За гуравт нь боловсролын тогтолцоог бодлогын түвшинд хөгжүүлэхэд ямар үйл ажиллагаа явуулах зүгээр юм бэ? За тэгээд сургалтын хөтөлбөр төлөвлөгөө, за багшийн нийгмийн хамгаалалт баталгаа, за шинэ түвшинд хүргэх, за хөдөлмөрийн эрүүл мэнд аюулгүй байдлын талаар, удирдлагын тогтолцооны талаар гэсэн эдгээр асуудлуудыг хөндөж тавьж энэ боловсролын цогц нийгмийн асуудал маань үнтэй уялдаж гарч ирэх юмаа гэж. Мик онтраагаараа. За нэг. За явуулаарай. За тэгэхээр боловсролын хуулийн төсөлд бол ер нь багшийн цалин хөлс доктортой өсөлтийг хангахлаар ямар байвал болох юм бэ гэхээр төгрөгийн худалдаа авах чадвар 1% уналтанд цалин 1.5% өсгөх бодлогыг баримтлах. За инфляцийн өсөлтөөр бий болон худалдаа авах индексээр тооцох гэдэг энэ асуудал байх юм бол бодлогод нэлээд бас дөхөж очих юм аа. Дээр нь багшийн үндсэн цалингийн хэмжээг улсын дундад цалингийн хэмжээс 2 дахин түүнээс дээгүүр байлгах гэдэг энэ асуудлууд яг өмнөх хуулийн төсөл дээр энэ заалтууд яг байсан боловч одоо ахаад сайд солигдсноос хойш дараагийн хуулийн төслөөр энэ заалт бол байхгүй болсон байна. Тэгэхээр энэ тал дээр бас бид нар нэлээд ач холбогдож дөрөвтэй бас цаашаагаас хэлэхгүй болохгүй нэ. Тэгээд хөдөлмөрийн хөлсний 1 цагийн үнэлэмжийн хөлсийг нэмэгдүүлэхгүй бол ерөөсөө болохгүй нэ. Нэг хүүхдээр ингэж хооч үзэхэд нэг хүүхдэд 338-аас 380 төгрөгөөр хичээл заадаг байгаа байхгүй юу? Одоо жишээлбэл 60 хүүхэдтэй ангид хэд өшөө багасаа явчихна гэдэг нөгөө 1 цагийн хөлсөнд харьцуулахаар энэнийг өсгөх хэрэгтэй байна. Тэгэх юм бол цалин өсөн доктортой өсөлт болох юм аа гэдгийг үз. За явуулчих. За хоёрдугаар асуудал нь болохоор хөдөлмөрийн нөхцөлийг сайжруулах тал дээр одоо ямар арга хэмжээ авал зүгээр юм бэ гэдэг. За нэг багшид ногдох хүүхдийн тоог хуульчилж өгмөр байна. За хэтэрсэн тохиолдолд өртөгжүүлмээр байна гэж. За жишээлбэл одоо анги 35-аас 30-35 хүүхэдтэй байх хэрэгтэй гэдэг хуулинд хэрвээ заалт нь ороод ирэх юм бол тэр 35-аас 36 37 дахь хүүхэдтэй одоо өртөгжүүлэх бол өөрөө чинь хүүхдүүд болон одоо тэр нэмэгдэл хүүхдүүд бол нэлээд бас ачаал өгч байна. Дээр нь одоо энэ орчин сургалтын орчин одоо нэг ангид байх тэр талбайн хэмжээ норматив нь бол хангагдахгүй байна гэдэг энэ асуудал бас энэ дээр өсөж байгаа. Одоогийн байдлаар 1984-өөс 87 онуудад боловсролын стандартыг шинжилсэн энэ стандартаараа л явж байгаа. Ерөөсөө өөрчлөгдөөгүй. Тэгээ энийг бол өөрчлөх шаардлагатай. Тэгэх юм бол хөдөлмөрийн нөхцөл бас сайжирна гэж үзэж байна. За багш мэргэжлэрээ чадварлаг багшийг дэлхийн өндөр хөгжөлтэй оронд туршлах судлуулах, за багш солилцоо хөтөлбөрийг өргөн хүрээнд хэрэгжүүлэх юм бол бас энэ ямар нөхцөлд ажилладаг юм байна, яадаг юм байна гэдгээс энэсээ үндэслэж бас энэ зүйлүүд нь бол бас гарч ирнэ гэж үзэж байна. За дараачих нь.
За гуравт нь боловсролын тогтолцоог бодлогын түвшинд хөгжүүлэхийн тал дээр за багш бэлтгэх тогтолцоог шинжлэх хэрэгтэй байна. За сайн чанартай суралцагчийг үн төлбөргүй суралцуулах хэрэгтэй байна гэж. Энэ 12 оноос нэг жоохон хэрэгжээд эхэлсэн. Одоо сүүлийн 12 оноос хойш элсэж байгаа оюутнуудын зарим нэг 750-аас 800 оноо тэр авсан хүүхдүүд бол төгсч чад хамаагүй илүү хамаагүй чанартай сайн зааж байгаа. Боловсрол нэг хэсэг бүр яг энэ эсэлтэн дээрээс олж маш их уналтанд орсон. Яг боловсролын их сургууль буюу багш бэлтгэж байгаа сургуулиуд бол ерөнхийдөө тэр бага оноо авсан тэр хэмжээст оноондоо хүрээгүй хүүхдүүд маш ихээр сурсан нэг үе. Ингээд боловсролыг засгийн газар улс орн маань анхааралгүй хайсан гэдэг нь бол энэ дээрээс харагдаж байгаа. Тэр энэ дээр бол энийг бас барих нь зүйтэй гэж үзэж байгаа. За батлагдсан төсөвт багтаан сургалтын менежментийг хийх, за эрх үүргийг ерөнхий боловсролын удирдах зөвлөл захиралд олгох гэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол сая тэр шинжилсэн хуулийн дээр болохоор батлагдсан төсөв гэдэг маань 3 янзын төсвөл байна гэдэг байгаа байхгүй юу? Хувьсах зардлаар, за тэгээд юугаар сурагчийн нэг хүүхдэд ногдох хувьсах зардлаар, за тэгээд нөгөө тогтмол зардлаар. Тэнгүүдээ тэн дээр нэмээд тухайн тэр байгууллагын менежмент үйл ажиллагаанд хэр оновчтой төлөвлөгдөж сайн үр дүн гаргаж байгаагаар нь тэр ахаа санхүүжилтийг нэмж өгнө гэсэн ийм зүйл бас шинэ хуулинд туссан байлээ. Тэгэхээр энэ бол бас хит их одоо буруу шийдвэр болоод явчих вэ гэдэг дээр бол манай холбоо олон гишүүдээс ирж байгаа мэдээлэл дээр бол энэ бол болохгүй баха гэж үзэж байгаа. Энэ бас хойноос ярина энэ асуудал. За тэгээд төсвийн хэмнэлтийг сургуульд нь үлдээх. За үндсэн хуулиа мөрдөх. Энэ үндсэн хуулиа мөрдөх гэдэг дээр яаж юм нэхээр жишээлбэл хүүхдийг ялгуулчихж байгаа, багш нарыг бас ялгуулчихж байгаа цалин улсаар нь лаборатори сургуулийнх, за гүнзгөрөөсөн сургалттай газрах эсвэл яамны тэр Кембрижийн хөтөлбөрийн сургуулийнх гэдэг багш нар нь эрсдээс өөр цалин аваад ингээ явчихгоот нь тэр хүн чинь өөрөө үндсэн хуулиараа олгож байгаа өөрийнх нь эрх бол зөрчигдөө явж байгаа. Тэгээ хоёрын хвшлийн сургуулиудыг зэгсэлмээр байна. Суурь боловсролыг үнгүй олгох, төрийн сургууль цэцэрлэгийн ачааллыг тэмцвэржүүлэх гэдэг энэ асуудал дээр байх юм бол боловсролын тогтолцоо бодлогын түвшинд бол бас арай өөр болж ирэх юм а гэдэг энэ асуудлуудыг гаргаж ирж байгаа. За цаашаа явж. За сургалтын хөтөлбөр төлөвлөгөөний хувьд бол мэдээж хууль тогтоонд дүрм журам заалтыг зохицуултыг сайжруулах, за хуулиас давсан тогтоол журам дүрм батлагдаад байдаг. За үүнийг бол өөрчлөх. За боловсролын байгууллагын хоорондоо уялдаа холбоог сайжруулах. Жишээлбэл бага боловсрол ямар хаана. За дунд боловсрол одоо шинэ хуулийн дээр юу орж ийн гэхээр ахлах ангийг бол ерөнхийдөө дандаа төрөлжүүлнэ гэдэг байгаа байхгүй юу? Тухайн үед бол 95 онд бол төрөлжүүлсэн гүнзгийтэй сургуулиуд нэлээд байсан. Тэрийг яагаад буцаад тэгвэл энэ болохгүй байна гэдээ өөрчлөлт ингэ явсан. Одоо энэтэйг бас эргэж харах юмнууд бас байх хэрэгтэй. Тэгээ уялдаа холбоо нь яаж сайжирж яаж байгаа. Тэгээд агуулгын давхцлын хичээлийн тоог цөөрүүлэх, за мэрэгжлийн багшийг хохироохгүй байдлаар энэ асуудлаа шийдвэрлэхээ гэдэг энэ асуудлыг хэлж байгаа. За тэгээд сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг доктортой байлгах, за уялдсан түүнтэйгээ уялдсан сурах хүчгийн хэрэглээг нэмэгдүүлэх, дагалдах хэрэглэгдэхгүй нэг гол нь зүгээр л нэг одоо ийм хөтөлбөр байна гэж хөтөлбөрөд багш нарт өгчдөг. За нөгөө багш нар нь түүнтэй уялдсан хэрэглэгдэхөө сурах гэж бүгднийг нь өөрсдөө хийж байгаа байхгүй юу? Хийх мэдчихлээ. За дараачих нь гэж. Тэгэхээр энэ дээр бол анхаарах хэрэгтэй байна гэж. За багшийн нийгмийн баталгаа, нийгмийн хамгаалал шин төвшөнд хүрэх ийм асуудлууд байна. За жишээлбэл боловсролын салбарт ажилласнараа багш нарыг урьдчилгаагүй зээлийн баг хүүтэй орон сууцаар хангах хөтөлбөр хэрэгжүүлэх. За энэ нэг бол хилцээрд одоо маш олон жил тусаж байгаа хэдий ч одоо энэ хуулинд бас энэ заалт нь бол орсон байна. Багш нарт бол өөрийн юугаараа цалингаараа за юуны сан гэсэн байлаа? Багшийн сан тунгаж юуны сан гэсэн байлаа нөгөөт чинь. Нэг сан байгуулна гэсэн байсан. Тийм багш сан гэсэн байсан. Энэ үүнтэйгээ холбогдуулаад энэ ажилласан жилтэйгээ ойрдуулаад зээл аваад ингээд урьдчилгаа өгөх ийм боломжтой гэсэн хуулийн төсөл дээр нэг юм оржсэн. Энэ бол хэрэггүй гэдгийг бол манайхан бол авч үзэж байгаа. Тэтгэврийн насыг багш мэргэжлийн онцлогийг харгалзан өөрөө хүсвэл 50-тай, эрэгтэй 55-тай гэсэн заалтыг бол хуульчилж өгөх. Тэгээд тусгах энэ асуудлыг бол хилцэж байгаа. За жишээлбэл олон жил ажилласан эрэгтэй багш нар 55-аас дээш жил ажиллаж байгаа багш нар хөө юу. За тэгэл өөрсдний нөгөө нэг адаглаад бид нар чинь маш багш нар чинь олон хүүхдүүдийн өмнө гарч байгаа учраас
нүүр, царай, гоо сайхан өвчсөн одоо бүгд одоо сонсгол нь буурдаг. За шүдмэн тэр нь бол сийгдэг, химийн шүдтэй болдог. Тэгэл хараа нь мууддаг. Гэх мэт ийм зүйлүүд байдаг учраас өөрөө хүсэл хэрвээ сайн ажиллаж байгаа өөрөө би болно цаашдаа ингээд 60 хүртэл ажиллана гэж бол энэ нь бол нээлттэй гэхээр ингэж оруулах. За тэтгэвэр тэтгэмжийг багш ажиллагчдад одоо тэр нас орсон тохиолдолд ар гэрд олгогддог байх гэдэг энэ заалтыг бол оруулж өгч байгаа. Гэхдээ энэ зарим нэг заалтууд нь дандаа нийгмийн даатгалын тухай хуультайгаа уялдуулж нийгмийн даатгалаар бас орох юм байна гэдэг бас манаар өөрчлөсөн байдлаар бол хэлсэн байгаа. Энийг бол аль алинд нь тосгочуд яг боловсролын хуулиндээ байж хэрэгжих юмаа гэдэг дээр бол манайхан байр суурь илэрхийлээд байгаа шүү. За тэгээ багш ажил үүргээ гүйцэтгэж байгаад нас орсон тохиолдолд нийгмийн даатгалын төлсөн хэмжээгээр нөхөн олгох, за нөхөн олгорыг нэмэгдүүлэх гэдэг энэ заалт орж байна. За дараачих нь болохоор тэтгэмжийг 20 жил ажиллаад за үлдсэн хугацааныхаа тэтгэмжийг тэтгэврт гаргахтаа авдаг байя гэдэг энэ заалт бол маш их орж ирж байгаа. Ягаад тэгэхээр 22-оос 25 наснда багш болж төгсөөд 20 жил ажиллана гэдэг чинь 42-оос 45 наснда ингээд энэ тэтгэмжээ 20 жилийнхаа тэтгэмжийг авчих юм бол өөрсөнд нь нэгдүгээрт нь нийгмийн асуудал буюу өөрийнх нь хүүхэд одоо оюутан болж гин за өөрөх тусгаарлж гин гих мэтчлэн ингээд өөрөх нийгмийн асуудал нэг талдаа шийдэж чинь хоёрдугаарт нь суурь өвчлүүдийг хэлцээ учраас өөрсдийг бас эрүүл байлгах эмчилгээнд дээр зарцуулах энэ асуудлууд нь бол энэ 20 жил ажиллаад авахд бол бас болж байна гэдэг энэ заалтууд бол маш олон багш нар гишүүдээс бол энэ санал ирсэн учраас энэ тэгээд мэдээж 22-тоогоос ажиллаад 42-т одоо энэ тэтгэмж авчих юм бол тэрнээс хойш ахаад ажиллахтаа үлдсэн нь тэтгэврт гарах тогтоолгохтой энэ нэг авах энэ санаа бол ингэж орж ирж байгаамаа. За тэгээд хамгийн сүүлд нь авчаасан үндсэн цалингаараа тэтгэврээ тогтоолох буюу эсвэл 80%-аар одоо хамгийн сүүлд авж байгаа цалингийнхаа 80%-аар тэтгэврээ тогтоолохгүй бол шууд тэтгэврт гараад бүр ядуугийн игнэнд ороод бүр зарим нь сэтгэл санаагаар унаад ингээд ерөөсөө энийг авч чадахгүй ингээд явдаг гэдэг нь бол энэ тэтгэвртэй маш их холбоотой учраас боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүсийнхаа асуудлыг сайн шийдэж өгөөч гэдэг энийг бол оруулж байгаа. За тэгээд хамгийн сүүлд нь бол боловсрол шинжилгээ ухаанаас салбарт ажиллаж ихтэй нэг хүүхдийн сургалтын төлбөрийг төрөөс даагаач. За тэр хүмүүс маань яагаад энийг хүсэж байна гэхээр боловсролд одоо насаар ажиллачаад хүүхдүүд нь ингэж хэлж байгаа. Та яагаад багш болсон юм бэ? Өөр энэ том бизнесмэнүүд эдийн засаг чанарын болсон хүмүүс айхан бол тэдний хүүхдүүд одоо ямар байна? Та харал та. Та өөрийгөө харал та гэж ингэж хэлж байгаа. Тэгэхэд уучлаарай одоо ядаж тэгвэл тэр боловсрол эзэмшигт нэг хүүхдийн ч гэсэн төр засаг ингэж дааж би одоо 22-т багшлаад 55 хүртэл одоо хэдэн 33 жилд ажиллахад мэдээж энэ асуудлыг бол өөрөө тэр бүхэл бүтэн гэр бүлээ аваа явж байгаа эрэгтэй хүмүүст бол ялангуяа гэр бүлд хижээж байгаа энэ хүмүүст маш хүндрэлтэй байдаг гэдгийг бол эрэгтэй багш нар тусгаад энэ зүйлийг бас нэлээд оруулсан байгаа. За дараач ганаач. Яваарай. За дараагийнх нь асуудал нь болохоор хөдөлмөрийн эрүүл мэнд буюу аюулгүй байдлын талаар одоо ямар зүйлүүдийг хийвэл зүгээр юм бэ гэдэг дээр бол гишүүдээ санал ирсэн байгаа. Нарийн мэргэжлийн шинжилгээ, эмчийн үзлэгт жилд 2 удаа үн төлбөрөөгөө хамруулах гэдэг гэж байгаа. Энэ нэг болохоор за шинэ хуулинд яасан бэхээр боловсролын яам анагаахын шинжилгээ ухааны сургууль Япон Монголын хамтарсан эмнэлэг байгуулсан байгаа. Батанагт энд бол 3 дугаар шатлалын эмнэлэг буюу энэ орон нутгаас ч уу одоо энэ нийслэлд байгаа бүх багш нарыг бол энд үзүүлж харуулад үн төлбөргүй ингээд хамруулах бүрэн боломжтой гэж бол үзэж байгаа юм байна. За тэгээд ер нь энэ байнгын энэ асуудал тавигддаг боловч өөрснөөс нь мөнгөний гаргуулад байдаг. Өөрснөөс нь мөнгө намрын одоо намар болгон үүсдэг энэ гол зүйл бол эмчийн шинжилгээний үйлчлэгийн мөнгө тарих. Энэ дээр бол багш нар маань амраад чирдэг. Тэгээд дээр нь айгүй хүндрэл учирдаг энэ асуудал байгаа. За тэгээд багш совилыг байгуулан амралтын хугацаанд ээлжид нь совилуулж ямаар байна гэдэг энэ асуудал. Яг л эрүүл мэндийн хувьд бол олон жил ажилласан багш нар бол совилгаа заавал хэрэгтэй байгаа гэдгээр энэ ийм заавал байх ёстой гэдгийг оруулж байна. За багш 3 жил өвдөөгүй эрүүл мэндийн даатгал ашиглаагүй тохиолдолд урамшуул авах, бусад хөнгөлөлт урамшуулт хамруулах гэдэг энэ зүйлийг бас оруулж өгч байна. Тэгэхээр мэргэжлээ шалтгааллах өвчлөлийг тодорхойлж энд бол дүн шинжилгээ хийлгэж аль өвчлөл дээр нь жилд нэмэгдээд байна, аль нь ингээ буурж байна, тэрийг юутай холбож үзэх үү. За адаглаад багш нарын эрүүл мэндэд ингэж гарч байгаа гол хүндрэлтэй энэ өвчнүүдээр бас манайх судалгаа хийсэн байгаа. Нийт 13 өвчлөл байгаа. Хамгийн их нь бол зүрх судасны өвчлөл буюу одоо стресс нервтэй байнга ингэж ажилладаг учраас зүрх судас, тэгээ даралт ихсэх,
За тэгээ удаан зогсож ингэж ажилладаг учраас судасны хөлний судасны бүдүүрэл за ингэж маш чанга дуугаар одоо би их амар орилж яриад байгаа. Тэгээ ингэж чанга дуугаар ярьдаг учраас ингэж хоолой түүх ийм юм дууны өөрчлөлтүүд хүртэл ингэж ордог гэж ингэж тийм учраас тэднийг бол мэрэгчлээс шалтгаалх өвчлөлт оруулж одоо ингэж өөр ямар нэгэн хэлбэрээр одоо тэтгэврт гарахт нь одоо альсан жилийнх нь нэмэгдлийг нэмдэг ч юм хэдэн сараарч байдаг. Тийм ийм юмнуудаас харж үзэх хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. За тэгээ хөдөлмөр нийгмийн хамгааллын яамтай хамтран багшийн ажлын хөдөлмөрийн нөхцөл ажлын онцлогтой ойлдол ачааллын үнэлгээг бас хийвэл зүгээр юм биш үү гэдэг энэ саналыг хэлээд энүүн дээрээ тулгуурлаж энэ хуулинд оруулах ийм саналыг хэлж байгаа. Энийг бол 2 жил буюу 3 жил хийж ямаар байна гэдэг бол яриад байгаамаа. За удирдлагын тогтолцооны хувьд бол боловсролын байгууллагын удирдах албан тушаалын ажилтны сургууль цэцэрлэгийн захирал эрхлэгч нар улс төрийн намаас ангид байлгаад захирал менежерийг хамт олонны саналыг харгалзан холбогдох байгууллагын саналыг авах мэрэгч зарчмыг баримтлах. Энэ бол маш чухал. Энэнийг бол сая шинэ хуулинд юу гэж оруулсан байна вэ гэхээр мэрэгч зарчим нь бол байна. За хамт олонны санал энэ төр бол авахараа гэхдээ яг тэр наривчилж одоо жишээлбэл захирал болох гэж хүн тэдэн жил багш хийсэн байна. Тэрнээсээ дээш удирдах ажил нийгмийн ажилтаа. За тэгээд менежер тэр хийжээж энийг хийн гэдэг юм юугаа бол гаргана гэж бол тэрэндээ бол тайлбар хэлж байна. Бид нар бол тайлбарлуулсан мэрэгч зарчим гэдэг бол тэрүүнийг хэлж байгаа өсөн дэвших хэлбэрээ гэж байгаа. Тэгээд сонгон шалгаруулалт эд тал нийтдээ байгуулалт явуулдаг байгаа ч тэгэх юм бол болж гинэ хин нэгэн аль нэгэн намын одоо цүнх ярьж ирсэн хүмүүс ирээд сургуулийг хамт олонны ба бүр сүүлд нь сурагчдыг хүртэл ингэж оруулаад ингэж өөрсөндөө татан оруулж улс төржүүлж ингэж янз бүр олгож байна. Нийгмийн энэ удирдлагын тогтолцоо ерөөсөө сонголтноо биш байна гэдгийг бол маш олон жишээнүүдээр бол харуулж байна л да. Энийг бол хэлж байгаа. За дараачихын. За дараачихын асуудал болохоор багшийн эрх нэр хүнд статус оролцоон дээр бол бас ер нь ямар эрхтэй байвал болох юм бэ гэдэг байгаа. Энэ шинэ хуулинд бол багшийн тангараг гэдэг ингээд өмнөх хуулийн төсөл дээр ясмал энэ дээр сүүлийнхтэр бол алга байна. Багш нарыг бол нэр хүндээ хувьд статусын хувьд ямар байх вэ гэдэг нөгөө конвенц буюу олон улсын гаргаж байгаа энэ зөвлөмжүүд хүргүүлж байгаа энэ зүйлүүд дээр нь тулгуурлаж багш нарынхаа одоо энэ асуудлуудыг шийддэг байя гэдэг дээр бол байр суурь илэрхийлж байгаа. За дараачих нь болж. За тэгээд ерөнхийдөө ЮНЕСКО буюу олон улсын хөдөлмөрийн байгууллагаас ингээ боловсролын статусын зөвлөмж гэдэг юм байдаг. Энүүнийг ерөнхий харж үзээд эннээсээ бас одоо үүнтэй уялдуулж үйл ажиллагаагаа явуулах хэрэгтэй байна гэдгийг бол хүмүүст хүргэж байгаа. Жишээлбэл Монголын боловсрол шинжилгээ ухааны ажилтнуудын төлөөс үйлдвэрчний нэмэлт холбоо нь за боловсролын дэвшил өсөлт бодиттой тусалж чадах хүчин ба за боловсролын бодлогыг тодорхойлдог зохих үүрэг гүйцэтгэх гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. За жишээлбэл манай гишүүнчтэй бүх хүмүүс одоо тэр байгууллага дээр анх шатн дээр юу болж байгааг бүх мэдээлэл эцэгчүүд нь ямар хөө төвшөнд байгаад яаж харилцдгийг хідээс хэдэн оны төгсөгчдийн хүүхдүүд нь орж ирэхээр ямар байгаа гэдэг энэ зүйлүүдийг бүгдийг нь айгүй сайн нарийн мэдчихэдэг учраас энэ зүйл дээр бол энэ яам маань нэг бас анхаарч үзээч гэж үзэж байгаа. За нийгэм боловсролын салбар за сурагчдын ашиг сонирхлын үүднээс багш нар болон боловсрол шинжилгээ ухааны төлөөс үйлдвэрчний байгууллагатай бүрэн дүүрэн хамтран ажиллах нь зүйтэй маа гэдэг энэ дүгнэлтийг бол эндээс бас өгөөд байгаа. Тэгэхээр ер нь одоо сурагчтайгаа мэддэг хүмүүс нь орж амар юм байна. Нийгэмд хүрэгдэг хүмүүс нь байнга баймаар юм байна гэдгийг бол нэгээр харуулж байгаа. За бусад бүх иргэдийн адил иргэний эрхүүдийн чөлөөтэй идэх ба олон нийтийн байгууллагын сонгуул хүлээх за эрхтэй байхыг зөвлөж байгаа. За жишээлбэл энэ дээр нь юу хэлээд байна вэ гэхээр альва одоо тэр боловсролын байгууллагын үйл ажиллагаа янз бүрийн одоо тогтоол шийдвэр гаргаж байгаа ажлын хэсэг энэ төлөөллүүд нь бол заавал ингэж оролцох олон нийтийн байгууллагыг энэ тэр үйл ажиллагаанд нь одоо жишээлбэл үйлдвэрчний эвлэл за эсвэл байхгүй бол багш нарын төлөөллийн тэр оролцдог ийм зүйлүүдийг байлгаач гэдэг энэ санаа явж байгаа. За боловсролын салбарын хөгжил сургуулийн зохион байгуулалт боловсролын бодлогын асуудлаар багш нарын байгууллагатай зөвлөлдөх арга хэрэгслийг эрх мэдэл бүхий хүмүүс бий болгож байнга хэрэгжилж байхыг зөвлөж байгаа. Тэгэхээр энэ ер нь байгууллагын дотоод дүрм журмаас авахгүйд энийг гаргахтаа эднэрийг оруулаач төсөв энтрээ батлахтаа төсвийнхөө хуулийн дагуу төсөвтөө эдгээр иргэдэд оролцуулаач тэр дотор нь ажиллах хүмүүсээ оролцуулж санал санаачлалыг аваач гэдэг юмыг л ингээд зөөж хүргэж байгаа гэсэн санаанууд энэ дээр бол байгаад байгаа. За тэгээд төрийн байгууллага үйлдвэрчний эвлэлийн байгууллага ажил олгогч эзэд эцсийн эхчүүд за түншлэн
судалгаа эрхэлдэг институт хамтран боловсролын бодлого за зорилгыг тодорхойлоход ингээд эдгээр байгууллагуудаас оролцуулаач гэж. За жишээлбэл энд нь бол үйлдвэрчний нийлэн байгууллагын төрийн бос болон төрийн байгууллага эцэгчүүд гэдэг нь саяны дээр эцэгхийн холбоо, сургуулийн эцэг багшийн холбоо, за боловсролын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа одоо энэ нэгдсэн эвсэл эдгээр хүмүүсээс ингэж бас энэ бодлого шийдвэр гаргахдаа энэ үйл ажиллагаа дүрм журмаа өөрчлөхдөө энэ хүмүүсийг бас оролцуулдаг ийм зүйлтэй байгаа ч гэдэг ийм зөвлөмжийг бас ирүүл байгаад байгаа. За одоо багш нарын ажиллах нөхцөл, цайлын үйлс, за багш нарынхаа байгууллага багшид ажил олгогчдын хоорондох хилцээрийн явцад ийм тодорхой зүйлүүдээр энэ асуудлыг шийдээч гэдэг ийм бас зөвлөмж бас байна. За дараачихны болж. Ер нь багш нарыг тэдний байгууллагаар дамжуулан оролцуулах асуудлууд бол энэ доош нь ингээд ерөнхийдөө энэ төлөөллийн байгууллагаар дамжуулж юунд нь оролцох ёстой юм бэ гэдгийг бас ингэж үзэж байгаа. За боловсролын үйлчлэгээний чанарыг сайжруулах, за боловсролын талаарх судалгаа шинжилгээ боловсронгуй болгох, за шинэ арга хэрэгсэл технологи боловсруулах, дэлгэрүүлэх ийм ажлын үе шатуудад яг оролцуулаач. Уугнаа булган гэсэн мик агараа. За багш мэргэжлийн стандартуудыг тодорхойлохдоо оролцуулаач. За шинэ төрлийн хичээл эхлэн заах, шинэ сурах бичиг, сургалтын хэрэглэгдүүнийг боловсруулахад, за багшийн хөдөлмөр эрхлэлтийн бодлогыг тодорхойлохдоо, за багш нарын үн төлбөргүй мэргэжил дэвшлүүлэх сургалтын системийг бий болгоход, за албан тушаал дэвшүүлэхээр багшийн мэргэжил чадварыг үнэлэхдээ мэдээж багш мөн оролцож энэ юунд нь орж иж энэ зүйлүүд гарна. За багшийн цалингийн шүүлжээг тогтоохдоо яг ямар ажил хийж яг яаж ажиллаж байгаа юм бэ? За багш нарын нэг өдөрт за мөн 7 хоног заах цагийг тогтоохдоо шууд л нэг сайд өөрчлөгдөх ч юм уу нэг бодлогын мэргэжлийн өөрчлөлтөнгүүд энийгээ солиод дараач нь ингээ хэрэгжүүлээд яадаг ийм зүйлүүд байгаа учраас энийг бол тусгаад байгаа. За тэгээ шинэ сургуулийн зураг төслийг хийхдээ заалгүй хийждэг, агааржуулгүй хийждэг тийм. За шинэ уян нэмэлт барилга барихтаа оролцуулаач. Магадгүй одоо энэ сургуулиуд, төвийн сургуулиудын өргөтгөлийн барилгууд яагаад баригдаад байгаа юм бэ гэхээр төвлөрөл ихэлснээр нэг ангид 60 70 хүүхэд сурснараа тэр менежментийн тэгвэл тэр захын сургууль руугаа явж тэр өргөтгөлийн бариач. Хүүхдүүдэд тэр өөрийнх нь орчин нөхцөлд яг тэнд нь сургаач гэдэг энэ асуудлуудтай бас холбоотой энэ зүйлүүд нь багш нар оролцохгүй ерөөсөө болохгүй байна гэдэг энэ зүйл байгаа. За багш нарыг айцтаачлахдаа энэ яг муу юм уу эсвэл намын шугамар эсвэл үсэд бодлын нөгөө зүйлээр ингээд ажилтнаачлалд ороод өөрөө ингээд ажил төрөлгүй болчихж байгаа мó гэдгээр. За багшийн ёс зүй бие авч явах ёс журмуудыг боловсруулахдаа яг багш хүн гэж яг ямар байх хэвтэй бие яаж авч явах хэвтэй ёс суртахуун журмууд нь ер нь яаж мөрдөгдөх хэвтэй бэ? Энийг мөрдөж байгаа мөрдөжөөгөл яах юм? За мөрдөхгүй байгаа бол ямар арга хэмжээ авах юм бэ? Энүүндээ бас яг өөрсдөө нь оролцуулж иж дуу хоолойг нь авч иж энэ зүйлүүдийг хийгээч гэдэг юм зүйлүүдийг хийж байгаа. За цааш болж. За ерөнхийдөө түрүүний миний танилцуулсан алсын арга 20 50 энэ 52 дугаар тогтоол байж байгаа. За энийг бол та бүгд өөрснөө бас цааш нь татаад үзчихнэ. За энэ дараагийн юмнуудыг би ерөнхийдөө ингээд дурдаад явнаа. Цаг нэлээд байгаа нь асуулт гаргах асуулт энэ төр ирж байгаа. За явуулаарай чимгээ. За энэ саяын тэр 20-50-ийн яг боловсролтой холбоотой, сурагчтай холбоотой яг энэ 7 заалт байгаа. Слайдн дээрээс данаад мик. Слайдн дээрээс энэ эдгээр слайдыг бол өгчихгий шүү та хэд өгчихгий. Тийм учраас энэ нэг өөрснөө яг энэ 20-50-д ингэж дуссан юм. Ахаад дараараа хийнэ. Чимгээ. Нэг бичгнэ. Бичгэн гарч ирээд нөгөө гүцэг багт нь орхиод тэгээд ингэж байгаа яваад байна шүү. Яг ингэж яг тайлбарлангуут нь дараа ш. За буцаачих. Нэг буцаачих. Энэ нэг ингэж гүйж гарч ирж байгаа болохоор. За яг энийг тайлбарлаж байна. Энэ 7 зүйлүүд бол Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод яг боловсролын талаар хийгдэж байгаа ажлууд нь энэ дээр тулгуурч бид нар ямаа нэхэж цаашаа ингэж явах учиртай 2050 хүртэл бодлого алсын хараа энд ийм байж тээ. Энийг хэрэгжүүлэхийн тулд яг юу хийж байгаа юм бэ? Яг яах юм бэ? Хуулинд юу гэж туссан юм бэ? Гэх мэтчлэн шүү. За дараачих. За дараачих нь муу ижил энэ дараагийн ийм 14 зүйл байна. Саяын тэр 7 дээр нэмээд дахиад 7 зүйл. Энэ 14 зүйл бол боловсролын зорилт алсын хараа 20-50-ийн 2-ын 1 байгаа. Хүн бүрд чанартай боловсрол эзэмших,
тэгш боломж бүрдүүлж, боловсролыг хувь хүний хөгжил, гэр бүлийн амьдралын баталгаа, улс орны хөгжлийн суурь болгон насан туршдаа суралцгын тогтолцоог бэхжүүлнэ гэдэг юм бүр юм том юм юуны хүрээнд эдгээр зүйлүүдийг хэрэгжүүлнэ гэдэг. За цааш нь болж. Тэгэхээр алсын арга 2052 бол тэр чигтээ боловсролын талаарх зүйлүүд байгаа. За энэ болохоор боловсролын талаар төрөөс юунаас баримталж байгаа 2030 гэдэг энэ ЮНЕСКО-гоос баталсан зорилт байгаа. Энэний хүрээнд бас энэ үйл ажиллагаанд дөрвийн хүрээнд бас үйл ажиллагаанууд явагдана. Энэ бол нэлээд их техникс учраас энэ 15 оноос хойш ингээд яригдж байгаа учраас манайхан нэлээд сайн мэдж байгаа бах. Тэгвэл энд нь яг юу туссан байдгийг гэдгийг бас бид нар эргэж хараад одоо 30 он юу байх вэ боллоо шүү дээ тий 21 одоо 9 жилийн дараа эдгээрүүд маань хэрэгжчихсэн байх нэ гэдгийг шахаж шаардаж за цааш нь ингэж боловсролын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд гэнэ. За энэ бол засгийн газрын мөрөг хөтөлбөрийн 24-т нь юу гэсэн бэ гэхээр 20-с 24 оны үйл ажиллагааны хөтөлбөр за засгийн газрын 20 оны 8 дугаар сарын 23-ны 24 дугаар тогтоолоор ер нь юу гэж туссан байгаа юм бэ гэдэг нь энэ дээр байгаа. За цааш явж. Энийг бол татаад харчихсан та бүдэд материал очиж учраас за 2-ын 3-т нь болохоор хүн бүр чанартай боловсрол эзэмших тэгш боломж бүрдүүлж тэгш хамруулах тогтолцоог бэхжүүлнэ л гэж. Тэгээ бүгдээрээ ижил тэгш оролцоотой. За энэ дотор болохоор чадварлаг багш хөтөлбөр байгаа. 2-ын 3-8 дээр нь чадварлаг багш. Энэ арга хэмжээг хэрэгжүүлэх мэрэгжлийн стандартыг нэвтрүүлэн үнэлэмжийг за хөдөлмөрийн бүтээмж, гүйцэтгэл суурилсан тогтолцоог шилжүүлнэ. Энэ бүтээмж, гүйцэтгэл за үүнд суурилсан цалин хөлс нийгмийн хамгааллын бодлого байна гэдэг нь маш их ярьж байгаа. Энэ дээр бол бид нар анхаарч яг зөв юм уу буруу юм уу. За энэ хоёрт нь болохоор 2-3 14-т нь төрийн өмчийн ихтэй сургуулиудын судалгааны болон бусад зардал төрөөс зарим дэмжлэг үзүүлнэ гэдэг. Энэ бол хуулинд туссан байлаа. Одоо яг миний хэлж байгаа энэ зүйлүүд бол яг хуулинд бол туссан байгаа. За энэ 2-3 15 дээр болохоор орон нутаг дахь мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төв политехник коллеж ихтэй сургуулиудыг дэмжиж багш нарт нь орон нутгийн нэмэгт олгох оюутны төлбөрийг хөнгөлөлтийн нөхцлөөр суралцуулах гэсэн заалтуудыг ягаад тэгэхээр нөгөө төвлөрлийг сааруулах гэдэг бас нэг маш том төсөөлөх хөтөлбөр хэрэгжих гэдэг одоо сая бас батлагдчихлаа шүү дээ. Энэ зүйлүүд рүү уяаж ингэж энэ засгийн газрын маань хэрэгжүүлж хийх гэж байгаа энэ ажлууд маань түүнтэй холбогдож гарч ирээд байгаамаа. За хөдөлмөр нийгмийн хамгаалалт дээр болохоор нийгмийн даатгалын зохицолтыг шинжлэх, нийгмийн халамжийг оновчтой болгон хөдөлмөр эрхлэлтийг нэмэгдүүлж хүн амын хөгжлийг хангаж за дундаж давхрын хүрээг өргөжүүлэн Монгол хүний амьдралын чанарыг дээшлүүлэх. Боловсролын салбарын бол дундаж давхртай явдаг. Одоо бүр доод давхар руу орох гээд байгаа. Ягаад тэгэхээр янз бүрийн хууль дүрм гаргаад татврын нэмээд цалин үлсийн нэмэхгүй ингээд бүр ингээд эдийн засгаар ингээд доод дотор оруулах гээд байгаа. Тэгэхээр энэ дээр бол өөрснөө энэ хөтөлбөр дээр юу гэж оруулж байгаа юм бэ гэхээр хуримтлалын нэгдсэн сангаар дамжуулан иргэн бүрийн боловсрол, эрүүл мэнд, тэтгэвэр, орон сууц, нийгмийн хамгааллын үйлчлэгийг цогцоор нь шийдвэрлэх тогтолцоо үе шаттайгаар шилжинэ. За хоёрт нь болохоор за цалин хөлс тэтгэвэр тэтгэмжийг инфляц хөдөлмөрийн бүтээмжтэй уйдвал үе шаттайгаар нэмэгдүүлнэ. Энэ дандаа нөгөө нэг засгийн газрын юунд болохоор лооцсон хэлбэрээр ингэж явцсан. Энийг шахаж шаарж энийг энд ингэж оруулна гэдгийг бол бид бүгд өөрсдөө хийх бол ерөөсөө хэрэгждэггүй энэ зүйлүүд байгаа. За гуравт нь болохоор гэр бүл хүүхэд залуучууд ахмад настай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг дээдлсэн нийгмийн бүх бүлгийн оролцоог хангасан хүний хөгжлийн цогц бодлогыг хэрэгжүүлнэ. Тэгэхээр энэ боловсролтой хамаатай бүхэл хүмүүсийг дэгш ижил байлгана гэдэг энэ зарчим бол энэ дээр явж байгаа. За томоохон бүтээн байгуулалт үндэснээ болон орон нутгийн хөгжлийн зорилттой уялдуулан хөгжлийг мэрэгжлийн боловсрол сургалтыг төрөлжүүлэх хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээнд бүрэн нийцүүлнэ гэж. Энэ зүйл орон нутагт бол мэрэгжлийн боловсролын югд нэлээд дэмжиж оролцуулна гэдэг ийм зүйл бол байгаад байгаа. За цаашаа олж. За түрүүн тэр нийгмийн баталгаан дээр би түрүүн хэлсэн тийм. За багшийн нэр хүнд статустай холбоотойгоор бол багш за эцэг асран хамгаалагч нь багшийг санаатай болон санамсаргүй байдлаар гутаанд оромжлох, үг үйлдэл гарахгүй байх. За хүндэтгэлтэй хандах. За соёлтой харьцах. Багшийн нэр төр алдар хүндийг хүндгэх үүрэгтэй гэдэг.
За тэгээд улсын төсвийн хөрөнгөөр 5 жил тутам мэргэшээ дээшлүүлэх. За ажлын байрандаа хөгжих, багшийн хөгжлийн төвтэй байх. Ийм юмнууд ерөөсөй байдгүй газар зөнд байгаа. За багшийн цалин төрийн үйлчлэгийн албан агчдын дундас цалингаас 2 дахин ихээр тооцсон засгийн газар тогтоох гэдэг энэ зүйлийг бас ирүүлснийг оруулсан байна. За ер нь багшийн өмнө нь байсан эрх нь юу юм бэ? Цаашлаад яах юм бэ гэдэг дээр бас эдгээр зүйлүүдийг бас та бүгд ингэж хараад авчаарай. За энийг бол ихэнх нь одоо та бүгд мэдж байгаа хаа. Өмнө нь ингэж хэрэгжүүлж байсан сургалтын тогтолцоонууд маань тий сонгон суралцуулах мэрэгжлийн гүнзгийрүүлсэн. Тэгвэл одоо болохоор олон нийтийн за тэр сургалтын байгууллагын хөгжлийн бодлого нийцэж байгаа мөн хөтөлбөр нь төлөвлөгөө нь юу юм, дүрм нь, журам нь юу юм гэдэг дээр үнтэй ойлдуулж энийг хийнэ гэдэг ийм санаанууд байгаа. За хууль тогтоомд заасны дагуу тусламж дэмжлэг авах, за хөнгөлөлт хийх, нийгмийн баталгаагаар хангуулах гэдэг энэний хүрээнд бол асуудлууд шийдэгдэхэр байгаа. За цаашаалж. За боловсролын санхүүжилтэн дээр одоо яг яриад байгаа зүйлүүд нь улсын төсвөөс дараах зардлуудыг санхүүжүүлнэ гэдэг. Жишээлбэл өмчийн хэлбэр харгалзахгүйгээр нэг суралцагчид ногдох дундаж хувьсах зардлыг дундаж гэж байгаа шүү. Тийм ээ. За цэцэрлэгийн хүүхдийн хоолны тодорхой хувийг. За ерөнхий боловсролын сургуулийн өдийн хоолны зардлын тодорхой хувийг. За мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын дотор байрны нийт зардлыг, за тусгай сургуулийн сурагчдын өдийн хоолны зардлыг. За эдгээрүүдийг болохоор төрийн болон орон нутгийн өмчийн боловсролын сургалтын байгууллага гэж үзээд эдгээрүүдийг ингэж төрөөс улсаас даана гэдэг. Ийм зүйлийг бол одоо яг шинэ хуулиндаас бас яг ингэж оролцсон байлээ. За явуулчих цааш. Ахад. Буцаагараа. За одоо болохоор тогтмол болон норматив зардал гэдэг энэ зардал байгаа. Тэгвэл цаашид алийг юу хэрэгжүүлэх гэдэг юм бэ гэхээр суур зардал, хувьсах зардал, үр дүнгийн үнэлгээнд суурилсан нэмэлт зардал гэж ийм гурван юмыг шинэ хуулиндаа ч гэсэн одоогийн хуулийн дээр ч гэсэн бас байлаа шүү. За суур зардал гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхээр тухайн байгууллагт одоо тодорхой хэмжээний зардал байна. Түүн дээр нь нэмээд хувьсах зардал буюу нэг хүүхдэд ногдох хувьсах зардлаар нь энэ болохоор суур зардал гэдэг нь болохоор тогтмол гэсэн үг байхгүй. Одоо халаалт дулаан одоо юу хэрэгтэй тэд нар нь хувьсах зардлынгууд нэг хүүхдэд ногдож байгаа зардлаар нь үр дүнгийн үнэлгээнд суурилсан нэмэлт зардал гэдэг. Энэ дээр бол ерөөсөө анхааралтай хандах болохгүй нэг одоо энэ доор сургуулиудын хооронд санхүүжилтийн эрс ялгаа гарах эрсдэлтэй гэдэг ингээд анхаарлын тэмдэг энэ төр ингээд тавьсан. Энэ дээр бид хөө анхааралтай ажиллахгүй бол жишээлбэл 84 за 1-р сургууль 23-р төвийн сургууль одоо нэг ангид 70 сурагчтай энэ газрууд бол хувьсах зардлууд маш яг хүүхдийн тоогоор их юм бол хангалттай. Магадгүй тэгвэл Төв аймгийн Сэргэлэн сумын 7-оос 9-р анги нь нийт 15 хүүхэдтэй гэдэг байгаа байхгүй юу? Тэгвэл яах юм? 3 бүлэг нийлээд 15 хүүхэдтэй байна. Тэгвэл яах юм тийм ээ? Тэнгүү тэнд ямар ч зардал өгөхгүй юм уу? Тэгвэл үр дүн нь яаж гарах юм? Мэдээж 15 хүүхдийн үр дүн тодорхой хэмжээд гарна да. Тэгвэл 70 хүүхэдтэй ажиллаж байгаа хүмүүсийн үр дүн яаж гарах? Тийх мэт чинь тэгээ сургуулиудын ялгаа гараад ирж магадгүй. Төв рүүгээ шахаад орон нутгаасаа бүр бүгд ингэ нийслэл рүүгээ хүрээд тэгвэл яах юм? Одоо энэ жил тэгвэл захаан хорооллын одоо бүр аслагдсан дүүргийн захаан хорооллын хүүхдүүд айгүй үр дүн багтай байна гэдэг бол тэднийхээс үр дүнгийн ийм нэмэлт зардал өгөхгүй. Тийм ээ өгөхгүй. Тэгвэл нөгөө хүмүүсийн тэр цалин ус юм нийгмийн баталгаа нь яаж хангагдах юм? Тэгвэл нөгөө тэнд ажиллаж байгаа хүмүүс ч гэсэн тэгвэл өдгөл төв рүүгээ явах юм байна шүү. Тэгвэл гих мэт нөгөө бодлогын хувьд ингээ бүр бүтнээрээ алдагдах юм нөөц болцоо ийм үүсэж байгаа санхүүжилтэн дээр бол энэ бол буруу юм гэдгийг бол нийт манай гишүүдээс болон за боловсролын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг энэ эрдэмтэн докторууд бас энийг бас хэлж байгаа. За цаашаа явуулчих. За тэгээд ерөнхийдөө миний одоо өгөх мэдээлэл маань дуусч та бүгдээс асуулт байвал асууж болно. За өчигдрийн байдлаар сая нэгд өдрийн байдлаар бол боловсролын яамнаас хуулийн төслөө одоо юунд улсын засгийн газарт барьж байгаа хуулийнхаа төслийн эцсийн хувилбарыг ирүүлсэн. Энүүн дээр нь бол одоо ингээд ажиллаад явж байна. Гэхдээ энэ төсөл нь бол
ерөнхий сайдад танилцуулагдчихэж цаашаа засгийн газар орж батлагдана. Тэр нь бол энэ хагас бүтэн сайнаар танилцуулагдана гэж боловсролын яам хэлсэн байгаа. За тэгээд бид бүхний өмнө нь одоо аль 8 9 сараас ахгуулаад ингээд 2 сар 3 сар хүртэл эвсэлтэй хамтраад ингээд сандуудаа хилцүүлэг энэ төр явуулаад ингээд өгсөн сандуудаас бол ерөөсөө энэ шинэ энэ цаашаа өргөн барьж байгаа төсөл ялангуяа санхүүжилт бол нийгмийн хамгаалалттай холбоотой энэ заалтууд нь аль нь ч ороогүй байлээ шүү гэдгийг бас энэ гишүүн байгууллагуудаас орж байгаа хүмүүс байгаа учраас та бүгд мэдээлэл хүргэчээ. Тэгэхээр энэ бүгд дээр ер нь тодорхой нийгмийн хамгааллын асуудлыг шууд ингээд заагаад оруулах юм бол бас ямар нэгэн хууль зөрчил бусдыг ялгуурлан гадуурхалт үүсэж чинь ягаад боловсролыг ингэж авч үзэж байгаа гэдэг ийм нийгмийн юм зүйлүүд гарч ирнэ гэдгийг бол яам тайлбарлаж байна. Дээр нь санхүүжилтэн дээр асар их ийм том юм хүндрэл үүсэх учраас гээд сангийн ам бол одоогийн байдлаар энэ асуудлуудыг бол оруулахгүй гэдэг юм хэлсэн байна. Тэгээд бид хүмүүс энийг оруулж батлуулахын төлөө цаашд явах вэ гэхээр улсын хурлын гишүүд буюу хууль баталдаг нөхдүүдтэй ажиллах юм шүү. Одоо ингээд баяр сайхан дараагийн Батчаргал үржүүлсрэгчний төр бол харж байгаа учраас энэ дээр сайн ажиллаарай гэж та хэдийг бас өөрөөл одоо энэ таньдаг хүмүүс одоо лавга агчийн төр одоо миний одоо энэ Оюн Бат агчийн төр ч гэсэн бас маш сайн нөлөөлөх нь байна шүү. Одоо хамгийн сүүлд Оюн Бат агчийн хэлээд байгаа 5 жилийн 7 жилийн дундаж 5 жилийн дундаж шүү гэж хэлээд байгаа чинь хүртэл энэ даас ингээд оруулаад авал их ач холбогдолтой байна. Одоо тэгээд нийгмийн даатгалгаа хуулиас давхар уягдах юм байлээ шүү. Манай дээр бол ийм байгаа. За баярлалаа. Тэгээд асуултуудын юугаар ирсэн байвал мөнх чимэд дуудаж өгөөд асуучаарай. Нэмэлт тайлбарыг тонгоож тайлбарж болоорой. Болно шүү. Нэг асуулт байна. За. Асуу. За цагтл дараа өдрийн төрөө. За. Би хараа нэг орхон сургуульд үйл төрчний дараагаар ажиллаж байсан таньж байгаа бох тийм ээ. Ахаа тийм ээ. Ахмад багшлын талаар энэ шинэ хуулийн төсөлд ямар заалтууд орсон байгаа болоо? Ааха. Юу яасан мэсэн? За тэтгэврт гарч байгаа багш нараа буцааж одоо нөгөө шин залуу багш нарыг дадлахжуулах хэлбэрээр цагаар ингэж буцааж зөвлөх хэлбэрээр ингэж ажиллуулна гэдэг ийм санаа бол байлаа шүү. Яг энэ хуулийн юм дээр ингээд тийм байгаа сайд яриад. Тэнгүүд яг тэр ярьж байгаагаа бол яг үг үсгээр яг юу гэж одоо тэр ерөнхий хуулийн дээр яг юу гэж туссан байна гэдэг нь бол сая сүүлийнх дээр бол харагдах байна. Өмнөхдөр нь бол яг тэгж сайд яриад ийм зүйлийг оруулъя гэдэг юм нь бол яригдчихсэн. Би өмнөх хуулийн ажлаас сүүлийн хуулийн ажлыг одоо ирэх нэгдгээс эхлээд хорогдуулах юм байлаа шүү тунгаагч. Хуульчнууд нь хэвээрээ гэж л. Нийгмийн баталгааны талаар ямар байгаа юм болоо л. Ахмад багш нар дээр үү? Нийгмийн баталгаа ерөнхийдөө нийгмийн баталгааг бол бид нар Ахмад юу гэж ялахгүйгээр ер нь боловсролын салбарт ажиллаж байгаа хүмүүс ер нь ийм байвал дээрээ шүү гэдгийг эднэрийг бол хөргүүлж байгаа. Тэгэхээр одоо та маань жишээлбэл одоо боловсролын салбарт одоо ажиллаж агаад ямар нэгэн одоо түрүүний миний хэлсэн эмнэлэг хөдөлмөрийн магадлал комиссар одоо та нэгэн хоолойны юм ямар нэг өөрчлөлттэй болоо шүү дээ. Мэргэжлийн шалтгааллах өөрчлөлттэй болоо шүү дээ. Тэгэх юм бол энэ үнийг яаж тооцох юм бэ? Одоо тэтгэврийн хэмжин дээр нь одоо нэмж оруулах юм хэдэн сараач нэмэх яах юм ч ийм юмнуудыг одоо нийгмийн даатгалын юуруу бас нэлээд сайн ярина гэж одоо би бас нийгмийн даатгалын хууль руу бас нэлээд анхаарат байгаа шүү. Тэгэхгүй бол яг боловсролын хуулинд гэхээр ялгарлан гадуурхах үүсч тэгээ бүхэл салбарууд юм өөр онцлогтой учраас эрүүл мэндэнд гараад ирнэ. Тэгээд өөр бас бусад салбарууд нь ингээ гараад ирдэг учраас яг нийгмийн даатгалын тэр ерөнхий тэр татвар юутай төлдөг юм хуулиндаа бас оруулж өгөх зүгээр юм байна гэдэг юм саналуудыг бас гаргаж ярьж илээ. За баяр сайхан дараа. За баяр. Унгаа нэг асуу. Дараагийн яг PPT-тэй тань слайдтай. Тэгээ энэ юунд 7 тэтгэврт гарахад насныхаа төлөөнд Ахмад огсод тэтгэвртээ гарахад нөө сүүлийн 5 жилээр тооцож нэг удаа тэтгэлэг байсыг 7 жил болгоцсон шүү дээ. Тэгэд энд асуудал маань ямар төвшөнд явж байна вэ? Сая өөрөө чинь би тэр санхүүжилт нийгмийн баталгаан дээрээс би бас хайгаад болсонгүй. Энэ тал дээр надад зөвхөрлөө хариулт өгөөч. За энэ Оюнбат багшаа асууж байгаа энэ асуулт бол
юуны нийгмийн даатгалын тухай хуультай холбоотой. Тэгэхээр нийгмийн даатгалын тухай хуулинд өөрчлөлт ороод энэ асуудал бол энэ жил одоо яг нийгмийн даатгалын тухай хуулийн урьдчилсан юунууд нь бол төслүүд нь гараад ирсэн. Одоо засгийн газар ороод ингээд гараад ирэх юм тэн дээр ингээд санал тавьж байгаа. Тэрүүн дээр бол яг таны хэлж байгаа энэ асуудлуудыг 7-5 жил болгоно гэдгээр бол Монголын үйлдвэрчний холбоо ажиллах эзэд нийлээд одоо засгийн газарт бол хургуулсан байгаа шүү. Тэгэхээр яг хуулийн төсөл дээр бол орцсон явж байгаа яг одоогийн байдлаар тэгээд цаашаа хилцэгдээд явхаараа гишүүд энэ төр батлахаараа ер нь яг юу гэж батлах нь гэдэг дээр бол шийдэн одоохондоо гарааг байгаа гэсэн. Нийгмийн даатгалын хуультай холбоотой шүү. Асуулт би нэг ингэж ойлгоод байгаа зөвтгөрлөө. Юу гэж сая өөр нь чинь одоо нөгөө яг хуулийн төсөлд оруулж байгаа нэмэлт одоо хуулийн одоо боловсролын ерөнхий хуулийн төсөлд оруулж тэр чинь яг одоо миний одоо энэ хэлээд байгаа энэ зүйл орж ирэхгүй байна. Тусагдахгүй байна гэж би үзэл чамаас тодруулсан байгаа байхгүй юу? Нийгмийн даатгалын тухай хууль шүү гшаа. За. Боловсролын хууль нь хамаагүй асуудал. Нийгмийн даатгалын хуулийн асуудал. За баярлалаа. Асуулт байна. За. Нөгөө дарга өмнө бид нар бас ярьж лээсэн удирдлагын болоод аймаг нийслэлийн үйлдвэрсэн эвлэлийн холбоотой хөдөлмөрийн хууль дээр бас боловсролын хууль дээр нэмэлт санал байна. Боловсролын нөгөө үйлчлэгээний ажилтан тоогооч нарын ажлын нөхцөл байдлын талаар бас бид бүхэн нөхцөл байдлыг харгалзаж үзээд ажилласан жилийн авъя, цалингийнх нь нэмэгдлийг ярий, боловсролын хуульд оруулъя, нийгмийн хамгааллаас өөрсдөнд тусад нь авъя гэдээ ингээд ярьж исэн. Энэ асуудал ерөөсө шинжилсэн хууль дээр бол орж ирэхгүй байгаамаа. Энийг та бас төлхөөхөн одоо оруулж өгөөч. Зөвхөн багш нарын асуудал бас дээрээс нь ярихад бол боловсролын багш нарын асуудал бас байгаа. Ажлын байрны нөхцөл хүнд байгаа манай багын багш нар ачаал ихтэй өглөө 7 хагас дэрдэг, ороо 20-21 цагт буцдаг. Ийм ажлын цагийн ачааллыг бас багасгах талаар та бас оруулж өгөөрэй гэсэн юм санал бол давхар яваад байгаа шүү. Энэ дээр та бас дэмжиж өгөөрэй. Ялангуяа одоо нийгмийн түншлийнхээ хүрээнд бид бүхэн аймаг нийслэлийн салбаруудтайгаа бас эх 7 хоногт бас ярмаар юм байлээ шүү. За ойлголоо дарга. Яг хоо тэр юуны өдийн хоол хэрэгжиж байгаатай холбоотойгоор яам маань одоо яг тэр сургуулиуд дээр бүх тэр тоогооч нарын зэрэг див одоо ямар цалин үүстэй бүх юмыг бол гаргаж байгаа юм байлээ. Эхний ээлжинд улсын хурлын гишүүн тэр ануужангаар ахлуулсан нэг бүр ажлын том хэсэг байгуулагдсан яамны хүмүүстэй нийлээд ямар технологи ямар юм нэвтрүүлж ямар хүмүүс яаж ажиллаж байгаа юм гэдэг юм юун дээр нь хяналт шалгалт явж байна. Тэгээд түүнтэй уялдуулаад бас тэр хөдөлмөр нийгмийн хамгааллын яам дээр бас ажлын хэсэг гараад яг юу тэр ерөн тоогооч нарын тэр холбоо энэ төр ямар зэрэг дивтэй байсан тэргээр нь олгох за тийм хүмүүсийг ажилуулах за стандарт хоол зүйчтэй бүхэл аюулгүй байдлыг хангах талаас энэ зүйлүүдийг ажиллуулаад тэгээд тэр асуудлыг бол яам дээр цалин өсөн нь бол яам тэр орон тоогоо батлуулаад тэгээд яамнаас одоо бүр яг тэр байгууллагын ажилтан хэлбэрээр ингээд явах юм байлээ. Яг одоохонд бол шинэ энэ зүйл нь өмнө нь бол зүгээр түрээслээд одоо ингээд хүмүүс ингээд үйл ажиллагаа явуулж байдаг. Одоо энэ бол зөвхөн тухайн тэр байгууллагын бүр яг байр суурьнд нь ороод ирж байгаа юм байлээ шүү. Тийм учраас энэ бол нэлийн гайгүй дэмжигдээ явах хаа гэж бодсон байсан бас. Гэтэ таны асуудлыг бичиж тэмдэглээд авчлаа цааш нас боломжилж тавья. Баярлалаа. Даавар боловсролын тухай хууль яамны сайт дээр тавигдсан байна гэдэг мөгчим нэлийн бичсэн байна шүү. Манайхан тэр хаягаар нь ороод татаж авах хараарай. Ер нь бол багшийн асуудал чинь нэгдүгээр сургалтын хөтөлбөр тий сургуулийн үйл ажиллагаа сургуулийн удирдлага засаглалтай шууд холбогдно. Нөгөө тийшээгээ боловсролын санхүүжилттэй шууд холбогдох учраас тий цогтгэрлийн энэ нөгөө нэг багшийн асуудлыг яг санхүүжилттэй холбож ирж байгаа. Тэгээд нөгөө засаглал багш нарын оролцоо одоо энэ боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчний эвлэл тодорхой асуудлуудаар одоо боловсролын амтай заавал одоо
ярилцдаг, хилцдэг, зөвшөлдөж шийдвэрээ гаргадаг байх гэдэг энэ үйлбэрээ оруулах талаар бас анхаарах хэрэгтэй юм шиг сая чиний одоо PPT-г хараад бодогдож байна. Өөрөөр хэлбэл шинэ хуулийн дээр маш твшилттэй нэг бүлэг орсон энэ төрийн бас байгууллага, мэргэжлийн байгууллагатай хамтран ажиллах нь гэдэг тусдаа бүлэг орж ирсэн байгаа. Тэрэн дотор тэр нэг үйлдвэрчинтэй холбоотой эсвэл тийм асуудлуудыг ингээд хилцээр хийж шийдэрлэнэ ч гэх юм. Одоо айгуул хөдөлмөрийн хуулийн залт руу бас хөдөлмөрийн хуулийн тамаатай гээд орхичиж магадгүй. Гэхдээ яг шатвал одоо та нар их хурал мурал дээр лобби хийх гэдэг шүү дээ. Гэхдээ үйлдвэрчнэр заавал ийм асуудлуудыг багштай холбоотой ядаж багштай багшийн цайлан хөөс ажлын нөхцөл цагтай холбоотой асуудлаар заавал төлөөсөн байгууллагатай одоо зөвшөлдсөж хэлцэж тохиролцож шийдвэр гаргаж яана гэсэн нэг өгүүлбэр байвал айгүй зүг юм шиг санагдаа явчлаа. Санхүүжилт дээр бол одоо ялтчгүй цогт гэрэл маш чухал асуудал гаргаж ирж тавьж байгаа. Тэр нөгөө үр дүнгээр нь санхүүжүүлнэ гэдэг чинь ер нь Монголын нөхцөлд хэр туршсан юм, боломжтой юм уу? Тэгж жил болгон бүх сургуулийг үр дүнг үнэлж чадах юм уу? Тэг хин үнэлэх яам юм уу те? Боловсролын газрууд нь үнэлэх юм уу? Тэр хэр үн чудраг үнэлгээ болох юм? Тэгээ тэрийг санхүүжилттэй уяад ирэхээр ямар одоо завсардал хийдэл гарах уу энтрийг тооцоолсон юм уу? Тэрийг одоо үйлдвэрчин бас яаж ажиллаж ярьж тэрийг нарийн ширийн нэг нь сонсож ээж бас энэ хууль руу тосохгүй бол ингээ хууль руу орчдөг, хэрэгждэггүй, санхүүжилт нь гацдаг, эсвэл санхүүжилт нь тэгш бус ойрлогддог ийм нэг нөхцөл үүсч хийгээд бид нар ч гэсэн бас санаа зовж, та нар энэ дээр илүүтэй их санаа зовж, санаа тавьж ажиллах байхаа гэж найдаж байна. Яг эвсэл оролцохоор болвол та нар хэлнэ зтэй хамтрая гэвэл бид нар энд бас энэ үр дүн суурьсан санхүүжилтийн талаар судалгаа хийж тий байр суурийн баримт чи гаргана, тэгээд тэрийгэ бариад бас оролцож болох юм байна гэж бодогдлоо. Тэг баярлалаа. Маш сонирхолтой тодорхой сэтгэл тавьсан. Баярлалаа. Мөн чимгэн дөө сонсохдохгүй байна. Микрофон арах юм байна. Бүр цаана сул сонсогдоод байна. Бүр байхгүй болсон. Хороо гэдэг байхгүй. Дээр үе холбоо шиг. Хөөе миний энэ дээр ярьж. За тийм. Би нэг юм дээр зэрэгцээ. Хоёлаа зэрэгцээ ярих ба тий. За баярлалаа оролцож байгаа хүмүүстээ тохионы хэлний орчуулагч хүслэндээ маш их баярлалаа. Тэгээд манай одоо энэ удаагийн хилцүүлэгт бас сонсголгүй иргэдийн төлөөлөл оролцож байгаа. За сая чатан дээр бас Америкийн нэгдсэн улсаас оролцож байна гэд бичсэн байсан. Тэгэхээр та бүхэн дараагийн сарын манай хилцүүлэгт бас бүртгүүлээд идэвхтэй оролцоорой. Дараагийн сард болохоор бид бас ивэнтээ үүсгээд ямар асуудлаар ярилцах вэ гэдгийг бол та бүхэнд танилцуулах юм аа. За баярлалаа. Баярлалаа. Zulmiraгийн нэг асуулт гараад ирэх шиг боллоо. Энэ нөгөө хос хэлтэй багш бэлтгэх тухай асуудал харин энд тусцсан байна гэж харсан багшийн үүрэг дотор байсан. Өөрөөр хэлбэл багшийн үүрэг дотор юу гэж байна гэхээр за биш.
Багш нь суралцагчийн хөгжлийн онцлог хэрэгцээ нийгмийн болон хэл соёлын ялгаатай суралцагчтай ажиллах арга зүй эзэмшсэн байна гэж заалт орсон байгаа нь хос хэлний одоо багшийг бэлтгэх суурь үндэс болно гэж би бол харж байгаа. Сургалтын хэл гэдэг тусдаа бүлэг орсон. Тэрэн дээр бол суралцагчийн дийлэнх олонх нь хүн амын өөр хэл бүхэн үндэсний цөөхний суралцагч байвал одоо хэлээрээ сургалтыг зохион байгуулна гэсэн тэгээ хос хэлний сургалтын хөтөлбөрийг засгийн газрын гишүүн батална гэсэн ийм заалтууд орсон байгаа. Энэ хуулийн төслийг харж байгаа үнэхээр бас жоохон тодруулах шаардлагатай, нэмэх шаардлагатай заалтууд байвал эвсэл рүү мэйлээр саналаа өгч болно шүү. За ингээд баярлалаа өнөөдрийн хэлцүүлэгт идэвхтэй Хос хэлний асуудлыг бол нэлээд яриад зүгээр баг Америк нэгдсэн улсаас хүртэл орсон гэж цаан чинь. Тэгэхээр хэлцүүлэгт оролцсон эслийн гишүүд болон бусад түншлэгчдэд баярлалаа илтгэл мэдээлэл бэлтгэж сонирхолтой ярьсан сонирхолтой мэдээлэл өгсөн хоёр илтгэгчтэй Монголын боловсон шинж ухааны үйлдвэрчний нэгдлийн холбооны дарга зөвхөн сургуулийн багш цэхийн үндэсний нэгдсэн холбооны зохицуулагч ганц цэцэг нарт талархаж байгаагаа эвслийн нэрийн өмнөөс илэрхийлье. Тэгээ боловсролын хууль, боловсролын багц хууль одоо иргэдийн энэ чиглэлээр боловсролын чиглэлээр ажилладаг олон жилийн судалгаа хийсэн асуудлуудыг судалсан газар дээр ямар байдгийг мэддэг иргэний нийгмийн байгууллагуудын санал дээрэс нь оролцогч талуудын саналыг ингэж тусгасан. Энэ бол бидний хууль ахгүй юу? Иргэдийн хууль, боловсролын хууль ерөөсөө яамны юм их хурлын гишүүдийн хууль ерөөсөө биш. Энэ Монголын нийт хүн амд хамаатай. Нийт хүн амын эрх ашигыг үүсгэн ийм хууль учраас одоо бидний санаа оноо тусгасан, бидний нийтлэг эрх ашигт нийцсэн тийм суралцагчид Монголын ирээдүйн болсон үр хүүхдийн эрх ашигыг хамгаалсан тэдний чанартай боловсрол эрхтийг шамж одоо эзэмших эрхийг нь одоо бүрэн дүүрэн хангахад чиглэсэн, урагшилсан, урагшаалт бодит талхам хийсэн, шилжил хийсэн юм хууль гарах ёстой гэж бид нар үзэж байгаа. Боловсролын хууль бол 20 жил одоо өөрчлөгдөхгүйгээр хэрэгждэг учраас бид нар Монголын дараагийн 20 жилийн одоо хавцыг шийдэж байгаа. 20 жил бэлтгэгдсэн хүмүүс ч Монголын дахиад дараагийн 20 жил 30 жилийн амьдралыг шийднэ. Наацх Монголын одоо 50 жилийн дараагийн 50 жилийн хавцтай холбоотой чухал хууль учраас бид нар ингэж хүч зарж хүчин чармайлт гаргаж бүр ажлын хэсэг гаргаж санал боловсруулж боловсролын яамд байнга танилцуулж олон нийтэд бас ойлгуулж ингэж одоо цаг цагаа зарж ажиллаж байгаа шүү. Энэ бол Монголын ард түмний нийтлэг ашигын төлөө хийж байгаа үйл ажиллагаа гэж ойлгодог. Тэгээ бидний энэ үйл ажиллагаанд хамтарч оролцож байгаа. Цаашид оролцох гэж байгаа. Одоо өрчин сүрийн гэж энэ бол сая цагт гэрэл даруул оролцсон шүү гэдэг даалгавар өгсөн. Тэгэхээр багш нарын постыг харж байна. Тэгээ багш нарын цалин хөлс нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх та нар бас хамтарч үйлдвэрчний эрхлэлийн байгууллагаар ажиллах хэрэгтэй. Яг гэвэл боловсролын чанарыг сайжруулах гэж байгаа. Чанарт нөлөөлдөг 80% баг нөлөөлдөг хүчин зүйл. Сайн багш гэж хэн бэ гэвэл сайн цалин хөлстэй, өрсөлдөхүй цалин хөлстэй, сайтар бэлтгэгдсэн, өргөжлөлтөшлүүлэх боломжтой, нийгмийн янз бүрийн ялгаатай бүлгийн хүүхдэд ажиллахад дэмжлэг авдаг, эцгийн оролцоог авдаг, сайн сургуулийн ардчилсан бүтэлтэй удирдлагаар удирдуулдаг. Тэгээд сургалтын үйл ажиллагаанд төсөв санхүү бүрэн хангалттай авдаг. Ийм багш байж ижил бид нар чанартай боловсрол болгож чадна гэдэг энэ мессежийг сайн түгээгээрэй гэж үйлдвэрчний хэлээ. Өөрөө би даасан том байгууллагаас одоо энэ 7 хоног дараагийн 7 хоногоос эхлэн шидэхтэй ажилласаа гэж хүсэж байна, найдаж байна. Тэгээд та бүхэнд бас амжилт хүсье. Баярлалаа.